За сайхан намарч байна уу? Сайхан намарч гэж байна. Намарчаа сайхан мал тараг твэр гэхдээ уустай амир байгаа гэсэн. Энэ жил нөгөө амсаас нэг үхэр явуулна гэж ярьтлаа чи нэг хэд хоёр жилийн өмнө хоёр жил ойлгож байна. Надад үхэр явуулна гэсэн чи. Одоо энэ жил явуул хий та. Тэр үхэр яач гэдэг яг өнгөрсөн жил явуул яач гэдэг. Өвчин өвчин тусцсан. Шүлгийн өвчин хэлдэж байсан. Яасан зүгээр үст. Тэр ч хүн амтай хэрэгтэй шүү дээ. Аа за. Гаргадаг хүн хэрэгтэй. Өвчин явуулчаа. Яа гарах чи өөрөө гарах чи. Би бол анаандаа дэлээд гарах болчихлоо. Содго хашдаг үед гарах болчихно. Асуулахгүй. Цаа чи хөрөө мөрөөтэй. Чи зүг явуулчих. Би тэр хуугаад авчихсан зүгээр асуулахгүй. За. Чи хитэн хөхтэй байгаа юм бид. Яг вэ цөөхөн юм баг шүү дээ. Надад цөөхөн биш үлээ. Цөөхөн. Нийт ер нь бог бод нийлээд хэд орчим? Би яг анх 100 хүртэл хэлсэн. Тий. Эхлээд 100 хүртэл цөөхөн гэдэг байхгүй дээ. Одоо тэр 100 хэд болов? Надаас чи илүү амар малтай хүмүүс чи байна байж юм цаа чи бүр 500 мянга 15 мянга 20 мянга хүртэл хүмүүс байна шүү дээ. Хэд хүрээ? 20 мянга хүртэл хүмүүс байна шүү дээ. 20 мянга? 20 мянга. 20 мянга? 20 мянга хүртэл хүмүүс байна. Чи ярдэд тэгэхээр нөгөө тэнд бол жижигдээд байгаа юм тий. Тий, бүр жижиг хамгийн баг нь мальчик алчод байгаа байхгүй. Гэтэл нэг одоо л 200 300 л болсон. 200 400 400 дээр 200 300 байгаад байна. Яг байна 200 л. 2 төгч байгаа. 200 төгч байгаа. Чи тэгээ энд нэг ширхэж өргөн хүмүүс айд 200 төгч. Чи өөр өсгөө. Бид нар хоёр өргөн шүү дээ. Тэгэхэд чи 200 хүр ягаас уугаад байгаа байхгүй. За хөдөөний амьдрал ер нь малчин хүний амьдрал амаргүй байх ер нь хэр байнд одоо тэг ялангуяа ингээд багаасаа хотод төрж өссөн хүний хувьд хөдөө гарч мал маллах тийм амар шийдвэр бол байгаагүй болов гэж бодож байна. За энэ шийдвэрийг их нэртэйгээ битэр хоёлаа хамт ярилцж байгаа шиг гаргасан. Солонгос улсад байж байгаа. Би Солонгос улсад нэг 5 жил амьдарч байгаа. Яг коронавигийн үед ирээд. Энэ хүү шийдвэрийг гаргасан. Би яг Монголд ирээд 5 хоноод хил хаагдаад. Тэг корона гараал. Тэгээ Улаанбаатар очиж одоо хийх юм багхгүй. Тэгээ фейсбુક үзчихсэн чинь 2-3 хүмүүс хөдөө сайхан амтрал байна. Тэр булганд байгаа нэг канад нөхөр байна. Хөдөөний айл бийж ажиллаж байгаа юм нөхөр өдөө. Тэгэл хоёулаа ер нь ярилцаал хөдөө гарах уу гарий тэгэл шийдэл гарсан шүү дээ. За за за. Тэгтээ тэрийг шийдэл гарсан гэхэд хөлийн шүрсэн гэдэгт бас заримдаа гахмаар واخхгүй. Ямар ч эрэгтэй хүнд ямар ч тийм бала бала санаанууд үгүй юу орж ирнэ шүү дээ. Наа ч юм уу бас юм. Энэ бол амар зөрмөг шиг. Нилийн бала бала. Яг хаа ч хүүхдүүд баг байна. Дээрээс нь эрүүл агаар энэ Улаанбаатар хотын төгжрөл. Дээрээс нь стресс. Энэ бүхнээс яг үнэндээ цухтаасан л та. Тэгээд хөдөө орон нутгад залуу байгаа дээрээ дээрээс нь яг хийж чаддаг байх та. Гарыг зориглоод гарлаа. Гарсны буруу юу гэсэн аалах дандаа зөвдлөө. Тэнд чи одоо ихтэй одоо нөгөө хэзээ нэг авраг малчин зэлч юм болов уу? Би яг туслах малчинтай байгаа л да. Тийм одоо нэг авраг малчин залчин тийм нэг юм бодож матаж юм гарсангүй. Ямар ч байсан тэгээд цаг нь болох л байлгүй дээ. Тэгтээ тэр хөдөө тэгж одоо чинь 200 тонны өхөртөө зөвхөн өхөр нь 200 тонна гэхээр тэр олон малыг малх гэж бас угаасаа хүн хүч хамгийн хэрэгтэй. Хүн хүч хамгийн хэрэгтэй. Өвөл ер нь жоохон хүр арчилгаатай байдаг. Аа за. Аа бүхний нөө баасаа аавн, баасаа зөөн. Тэр л дун бол гайгүй харцсан го малхаа. Зон ер нь малчин уу. Ер нь одоо яг би ч одоо бааврыг хөтөө гэдэг давхар пэйж ажилуулж хэлж байгаа зүгүнч. Аа за. Ер нь өөр ингэс нэг тийм брэнд гаргая гэж бодож байгаа. Бааврыг хөтөө. За. Наттай цогц хөтөө ахна шүү дээ. Наач юм уу та бүтгүү санаа байна. Зүгээрээ. Баав там хөтөө гэж бүр үсэн. Тэгээд за юу бэрөө. За юу бэрөө. За сайхан гурлаа сайхан ярилцгаа. За. Одоо яг хөө тэр пэйж мэж ажиллуулад ерөөхдөө бас нэг Монголд Улаанбаатар хотын хэрэглэгчтэй бас нэг ямар нэгэн элдв бусын тариаггүй эрүүл мах эрүүл махыг л нийлүүлэх зорилготой энэ хөө ажлыг ер нь эхэлсэн.
тэгээд бас нэг Бавар брэнд юм ах гэж ямар өхөр юм ах байх хэрэгтэй вэ гэдгийг л одоо зорихын төлөө л одоо хичээж байна. Тэгээ бүх утгаар нь одоо гоё ингээл бүгдийг англиар стекнийг гиц дотроо юм цэвэрлсэн ингээл бүх юмыг англиж хийж одоо Улаанбаатар хотынхаа хэрэглэн шүү дээ. Найс төгтөө түгээр нь гэж бодож байгаа. Тэр нь хэзээ хэзээс ирэх өхөр нь. За одоо ирэх жилээс хийч нэ. Ирэх жилийн амар гэхэд ерөөхдөө болчихно. Тэг би ч одоо яг 0-оос эхлэхийг гарч байгаа юм шүү дээ. 0-оос эхлэх л 0-оос эхэлж байгаа бол нэг өхрөөс эхэлнэ тээ. 100 өхрөөс 2 өхрөөс юм уу? 2 өхрөөс. 100 нэг цугалтаа өнөө мөнөөс. Цугалтаа өнөөс эхэлнэ. 100 өхрөртэй гэсэн үг нь 0-оос гэсэн юм шиг байхгүй. Цог баримжтай ярьж байгаа. Тэг 0-оос эхлэх чинь нэг өхрөө авч эхэлнэ. Тэг 100 өхрөртэй эхэлдэг чинь бол нэгэн том гэсэнд нэг орох хаа. Эхлээд 100 өхрөө хэрэгсэн чинь баа. Нэг өхрөөтэй эхэлдэг юм ээ л да. Мэдгүй нэг 3 гайгүй шүү дээ. 2500. 2000 болоод нэг болоод байгаа шүү. 2000 яриа хөрөхгүй. Яг нь англи зараад, англиар зарвал хөрөх бах. Аа зөв зөв. За тэгээд тодчихгүй. Хидэр гисэн айгүй амрах уу гэсэн. Хитэн зуун сая гисэн. Хидэр хитэн сая гисэн тодголцож байгаа. Манайхан бол тоо бодчиход байгаа. Тэгээд айгүй тий, айгүй нойлосо хэлжээ. Нойл гэдэг нь чинь тэгээд нэг цалингийн зэл аваад манай бааж айгуу тийм хил ам хөгжсөн. Ядрагтай тийм. Энэ баажигийн айгуу олон юм байгаа надад. Та гоё. Тэр чинь нэстэ ярина шүү. Хоёр юм байгаа заяа. Бүр айгуу тийм асуухтай байна. Чи сайн ихтэйг бодож байгаа ярина шүү. Баа. Бодож байгаа яри гэж байна. Сайн бодоод айгуу сайн бодоорой. Манай эхлэр бичээр анх танилцлаа. 10 жил өхөн. Танилцаад би ч одоо 3 хоног гэрчэн амрахгүй аваа явчихгүй. Тэгсэн манай хадам ээж нэг төөтэйгээ нэг эмээт ихчтэйгээ гурвал хайгаа явсан Улаанбаатар хотод. За. Тэр охин хайгаад тэгсэн баажигаас UB Pass-ийн лазер лендэд тааралд асуусан байна. За. Баавар гэж хүн хаана байна гэдэгс. Оо нөгөө дижитал юм баавар уу? Яста амир хүн одоо тэр танаа охин чинь үгсээ. Танаа охин чинь азаа идэм гэсэн юм байна. Яста амир хүн хүний ингээ бараг мөчлөөд алддаг болчихсон. Тэгээд тэлэг хүрээрээ ёо. Надаас уусаа асуучаар буруудаж байгаа байхгүй. Надаас сууд идэж. Тэгээд сүулт манай хадам ээж хэлж байгаа байхгүй байж. Энэ нэрээ тэгдэсэн гэсэн миний мөн хөргөн чи харь ёстой сайн байсан гэдэг. Би зүгээр байхгүй. Баварыг асуусан. Бавар уу. Отоор байхгүй хоо гэж. Ямна гэт хамтлагийн хувьд бол одоо Монголын хипхоп урлагийн бас нэг тэгээ хоёр баг нь бол нэг нь гэсэн үг лээ. Анхтай байн хэрэгчлэл мина гэл. Манай дижитал хамтлаг бол яг сүулт бий болсон. Айстопос тусгаарлаад. Тэгээд ерөөхдөө сүулт ерөн жоохон хүч төрн гарч ирсэн гэдэг. Люминогийн хувьд бол айгүй тийм одоо нэг цаамаа мөрт ярицсан юм балер тийм элит гарцаад өгчөд байхгүй. Заван пүүз мүү тэгээ. Заван пүүзний асуудал ярин тэгэл. Гэхдээ би люминогийнхэнтэй одоо айста би бог юм эдэрч айгу хоорондоо муу эдэр дургу би бол люминогийнхэнтэй айгу тийм юм. Хөөе юу яцгаа юм гоо айгу юм мэдтэй асуу та. Баачтай люминогийнхнээс арай илүү дотор та. Зарим юм нэг шоу моон дээр люминог дуу ирэхгүй. Их цантаа шүү дээ. Очтуулах. Намаг би яриа за ийм байна ингэж байна гэх бааж. Гүй чадахгүй. Яг тулаад ирэх өөрхи өрөөд ирдэг хөхгүй. Люминотой хамтарч ажиллаж байсан юм зөндөө байдаг. МС Люминоо ихтэй ерөөхдөө. Тэм найз. Манай нэг хэсэг найзуудтай МС бас нийлдэг байхгүй. Хаяа таквад орохоор МС чинь бас сайн гоё шүү дээ. Говцсон суучдаг байхгүй. Стогоор. Маа байж ч юу арх барих уудгүй. Чи ч бас уудгүй шүү дээ. Би ч огт хэрэгэлдэггүй шүү дээ. За тэгээд бас нэг 2002-3 он байж өчрөл муудалцдаг байхгүй. Мэдүүрийг орд. За. Я өгчлээ тэ баажи би чам алан шин мал шүүл гэл тухай жоох өгдөөчтэй тэгчээл явсан оройн намайг 20 цагтаас доо 20 цагтаагийн даргахтай хэлсэн зөв даргах намайгста өрөөнд ороод тэрэг болгож байгаа гэсэн чи яагаад хөөхдөө тэгэхээр би гоо аха би тоглоол төгчтэйг баажи ч өөрөө л тэгээд цэцэг эргүүлээд нөх ача над гайгуусаа баажиг уцтай цагнаа та нар одоо залуу хөөхдөө юу ажил хоорондоо эвтэй байгаарай. Гэт тэрнээс л ерөөхдөө айгуу тийм юм юу. Чи одоо 20 жилийн өмнө чинь 20 хэдэн жил юм уу? 20 хэдэн жил. Дүнгийн 20 гөрж аваад залуучууд. Дүнгийн 19 20 21 настай. Тийм байх. Тэр чинь 10 гоос. Тэгээд ч гэдэг нөгөө хүнд юм дээлгэж үзэв үү?
Биш ингээд дээдгүүлж үзээгүй гэдэг. Бүр ингээд байхгүй. Наад би яг нэг удаа толгоор нь зогсон. Өөр тэгэд бид нар зодтолтож модтолтож тийм болж байгааг үлдээ. Ер нь зүгээр яг тайцны ард, тоглолтны ард Айстоби итерл хооронд юм уу? Айстоби гэдман энэ MC бажи өртлөх дургу байт юм шиг. Дуу мөн дээр өртлөх хийцэн байт шүү, тэ. Тэгвэл манай хамтлагийнхантай юм тийм байх гайгүй шүү дүр. Тэгээд нийгэм нөр тийм юм дүү. Тухайн үед тийм л байсан. Тухайн үед ч тэгээд хэцүүлдэй. Тэгэх нэг юм асуудалтай үе. Хин хин дээр нөгөө мөчөг өгөхгүй л хүмүүс өгч шүү. Тэгэхээр хэцүү шүү. Тэгээд залуу насны аа гог байгаа ч тийм үү? За гурлаа сайхан юу яана? Юунаас эхэлнэ? Одоо нөгөө хүүхэд байхад угаасаа л ингээд нөгөө бидний үчин атман зэнт тэр оролын атман тэр оролын атман. Нэгдүгээр оролын баавар гэж сонсож байгаагүй юу? Юу бидний үеийнхэн бол байхгүй л да. Тэр одоо алдар нэрийг хэрхэн зөрөө тулж яадаг вэ? Яг юунаас эхэлж байгаа вэ? Яг хамгийн асуулт ихтэй яг нийт яг хідэн пүүцний барь байсан. Тэр ч одоо тоглолц. Яг тухайд бидний нийгэм тийм байсан. Яг тийм нэг юм байсан. Бид ахагтуд кино, соёмын кино театрт ирээд одоо энэ 40,000-д 50,000-ийн хорооллынхаа ирээд кино үзэн зодол дээрмдэл өнгөтэй өтөх семинар аваад явдаг. Бид нар тийш очихоор бас дээрмдүүлдэг юм л. Тухай тийм л байсан. Зодууллаа, зодлоо гэд цагтаа сэргийлэхэд өргөдлөгж үзээгүү, аав ээжтэй ховолж үзээгүү, тийм л үеийг туулсан. Бидний үе бол тийм айгуу тийм золиосны нэг юм бохгүй юу? Юм юмыг үтсэн шүү дээ бид нар. Арчлал анх гарч ийлээ. Тэгэл талах чагалж ийлээ, арх чагалж ийлээ. Бүх юмыг үтсчихсэн нэг юм бохгүй юу? Яг хөө цам гарвын баавар гэл ирсэн хүүхд толгойн тухай үед тэгэл заднч хийдтэй бид нар ой мой гэл ингээл бөөнөрөө дандаа сүргэлж явна. Тэгэл айлгаал юм ин авчтгал тийм л ирсэн. Тэгэл их амар зодож бодохгүй хөө. Нөгөө тийм учиргуу тийм амар таригтлогоог нь хаглаа зодоо тийм байхгүй шүү дээ. Тэгвэл айлгаал гэдэг айлгаал юм ин авчтдаг тэгэл тухай үед хүүхдүүд ч нөгөө дүнгэж бас их хүний нутагт ирсэн хүүхдүүд ч ааш шүү дээ. Хавчин боох гэл нэг л үүдтэй ер нь нөгөө нэг гадны хүмүүс боё бусад дүүргийнхэнд ер нь жоохон төвөгтэй байсан даа. Гэцүү шттэ. Манай нэгдүгээр бол октоттой уулзах гал энэ тентгийнхээ ер нь байнга бидэрт зодуулаад явдаг ус төрхий. Тэгээд нөгөө октод нь хаяа бидрээс гүн ээ манай найз ирэхэд танаа битгий зодтолтой гэж. Эсвэл зөндөл юм болж ийлээ. Тий. Одоо энэ ирэхчлөөгийнхэн ч байна. Багуугийн тав сурнгоо хүүхдч ирэхчлээд байсан шттэ. Манай байранд байсан санаа гэх. Ирэхчлөөгийнхэн ч ирээ. Одоо нэг мотоспортын Болдоатар биш үү? Тэр мэр чинь бас ийм төр нээлдэг. Тэр ирэхчлөөхнөөс чи хамгийн зоригтой тэр Болдоатар байсан. Бид тэр зодтолтой. Болдоат чи ганцаараа үлдээ зодтолж ийлээ шүү дээ. Болдоатар гэж одоо бомбда. Мотоспорт. Ирэхчлөөхийнхэн тэ нээлдэг. Тэдэртэй их нээлдэг. Тийм зал байсан шүү дээ. Тэгж анх танилцчихсэн зодтолтой. Маа нэгдүгээр бол чи ч үтэн тэ. Энэ бол мөнгөөр л бүү цаг уу гэдэг юм лээ хараа. Мөнгөөр л бүү цаг уу гэдэг юм шүү дээ. Тэгтээ тохоо нийгэм өрөө тийм байсан. Яг мөнгөөр үнэхээр нэр авч үсэх юм биш. Үзэхгүй шүү дээ. Би жоо мэддэг байж байна. Бид ч жоо мөнгөөр аваа, чи мөнгөөр авах гээд байна. Шууд гоо саагаа. Энэ зөвхөн хасаг үл тийм шүү дээ. 40,000, 50,000 тийм. Сансар микер ардуурал хараал хараал хараалаар ингээд цуслаа яваа. Саял цусланд очил 3 удаас хөөгдчихийлээ бидний үуч. Одоо энэ 40,000-ийн онгоо үтер чи хоёр талд гарцсан муудалцал анх зодолтой танилцал саял цуслангийн бүх хөөгдүүдийн чи онгоо чи соо гэл би бас гэл хоёр талд ингээд хараа болчих гэсэн. Бодсоч тийм хөөгдөд орчих юм би. Соо зодолтой соо зодолтой. Та соо зодолтой ингээд. Тэгээд бид амрах гэж очдөг байсан юм уу юу дандлуулах гэж. Арай нь бид нар чинь баахан зодоо нүдээгээд өглөө босоод ирсэн чинь байхгүй нөгөө юу нэ соёл цэслэнгийн тэр чинь ойрхон түнгэл тосхон ба түнгэл хаа түнгэлээс цагдаа нар ирээд. Өө 8 цагтаа бид нар чиштэй ёкгүй тэл зодоо аваа яваад гүссэн. Хамгийн жижиг нь би энэ муу одоо хүн дээрлэлтэй бөхөн үгүй ахаа би бишээ би чи ингээд гэдэг ингэж байгаа баг зодуулчихсан онгон монгон гэж бүхлээ зодуулчихсан тухай. Гай яшаа битэрэй. Яс хүм барьдаг нь. Хүм барьдаг гоё юм даа тий. Пүү завтын гоё юм айлгой. Тэгэд тэр нөгөө нэг тэр чинь одоо ингээл хамгийн хөдөлгөöntө юутай тий гэснүүд нь хамтлаг байгуулаад ер нь орцолгоо хамтлагтай болоод эхэлж ирсэн үгүй шүү дээ тий. Дижитал чи ер нь яг хэдэн оноос эхэлсэн юм бэ? Анхны үүсэл хөдөлсөн. Анх iStop гэд бид нар бүжиглдэг байсан. Хамт ягаал одоо энэ манай хамтлагийн мөнгөнөө
чин байла айстопи манла айстопи манла мөнгөнө 2 тэмүүлэн 3 анх айстоп чин батөргөл оргөл итергэл бамбис бамбис бүжгэлдэг байж байгаа айстопи одоо манла манай амтлагийн мөнгөнө тэмүүл итерч бааврыха бид нар бүжиг сурья л та гэх тэгсэн талх барьсан малко барьцаах совгийн театр дотор за ороод иргэл ингээл бид нар нээлтээс үгүй хөхгүй. Тэгээд I stop гэл манай ч анх санаа нэг гэл дуу гаргаал тухайд жоох нэг юм бас нэг найз төгтийн хоорондох нэг юм аа тэтэр чим бас нэг од болцсон ингээл явж ирсэн. Тэгээд миний хувьд шаарлахаал анх чинь нийгмийн дайсна гэж байгуулсан. Манай дижиталч. Тэгээд нэр нэгэл болохгүй. Тэгээд I stop өргөл. Аа тэ энэ арамжрашк нэ аранзах тэр бид нар очиж панорам ах хийлгэж тэгсэн дижитал рекордс гэдэг нэг юм карго гэдгээр шүү дээ. Тэгээ оргил баавра дижитал гэд нэрлэлчээч тэгвэл арай гой сонсголтой юм шүү. Тэгээ дижитал гэд үгийг тухайн монголоор орчуулахаар юу шүү юм бэ гэж яг хүмүүс асуусан чинь. Одоо хамгийн сүүлийн үеийн боловсронгуй одоо техникийн хилдгээр бол тийм гэл давай босчээ гэл тэгэл дижитал гэл. Тэсийн хідэн юм. 99 анх айстоп 99 манайх чинь тий 99 он бохгүй 99 онд манай амтарчиг анх байгуулагдаад бэлгүүнэ инке бид гур анх байгуулчихсан. Тэгээд хамгийн түрүүнд батакаг хамтлагтаа аваад тэгээ хаакуг аваад мөнгөнөөг аваад эрка чинь бүр хамгийн сүүлийнх бохгүй. Тэгээд бобидийг аваад тэгээ мөөгийг аваад тэгээ мөөгийг авах гэдэг одоо ярка чим манай бид нар нэг бас нэг тухайд танаа хамт момт шин хайрын дугаар гал бүтлэхгүй хайр маар гэдэг дандаа юм хайрын дуу айстовч энэ миний хайр гэж алдчихсан үе тоггүй. Тэгээ бид нар бас нэг хайрын дугаар гал тахилт дуулдаг ёг бол 3 4 дугаар хороолээ. Айстовч энэ ганц зөрг гэдэг одоо дууч байт юм да цэргийн юуны тэр чи их тахилт махилт дуулчихсан. Тэгсэн мөөгийн манай ингээд нэг юм ах байд шүү дээ. Тахилт их гайгүй дуулчих. Тэгвэл айтер гэж шалгаж үзээ ярка гах тэгэл амс. You be hero, you can be a hero. Лумино бажиг аваад ингээд нэг цоошин ингээд юу гэдэг нь гүсрэнгүү хөцсөн шиг дижитал бас яркаг аваад пүнк гэл үсттэй дуунууд. Манай хамтлагийн дуунуудыг одоо манай хамтлагийн батакагийн эхнэр дууг нь их бичдэг. Манай батакач бүх дууг зохиод өгсөн шүү дээ. Сүүлд ярка орж ирэл тэгэл яг нөө өөрөө өөрийнхөө эсхийг бичдэг тэгэл зохиод өгд тэр ярка чинь тэгээ чамдаг яг хийдсэн байхгүй. Тэгээ чамдаа дуучи одоо засан бодрох өвлийн үдшигэд тийм тахилтай байгааг байхгүй. Аа за. Цэцгийн толгой бүхэлгэн байл би чамдаар очиндо цэвэрхэн төрсэн чимний хараа нэмсэглэх хийрэндэг. Бид нар дууга бичих гээд энэ урд Star Studio руу нэг хэсэлэнд бөөнөрөө чихэгдэл очоод студи дууга бичүүлээл тэрээ тахилт махилт гээл ярка дуулаад нэг л болохгүй байна гээл. Тэгэл яг тэр өдөр чинь цас орж ирсэн юм уу бодраа. Тэгээ засан бодрох болчихсон. Ашуу сэлжсэн юм. Шууд тахилтын зүйл. Цэцгийн бүхэлгэн гэхээр бүр жоох нэг уянгийн хайлсан нэгтэй. Уянгийн хайлсан нэгтэй цэцгийн толгой бүхэлгэн байж би чам дээр очиндо цэвэрхэн төрсэн чимний хараа нэмсэх хийрэндээ гээд тийм байсныг засан бодрох үлийн үүс би чам дээр очиндо. Гой гой гэдрийн үеийн дээр түүхүүд гоё л доо. Тэгээд одоо энэ 2004 он билүү 5 он гэхгүй юу? Биш 2003 жил бол Sonar Studio 5 жил үү 10 жил яа болоод. За тэгсэн эдэр чи Lumina чинь бас тухайн үед нөө Rock Pop-ийн тухай их нийлдэг. А тийм. Англилд арай дээгүр хэвчээ. Манай iStop Digital 2 хүү Monterey бид нар чинь бас нэг тустай фракц байлаа. Тэгээд Хүүхдийн паркийн нэг жижиг студиант шоу нь болно гэхэл. Оо бид нар очицсан байжсэн чил Sonar Studio-ийн томоох мах хэтэр. За хамтлагууд гараараа гэл. Би ч санаатай хамгийн сүүлд ингээл байгаалсан. Дуул дуул гаргаад ирсэн хөөхгүй. Халаалт нь гаргаад байгаа хөөхгүй. Нөхдүүдийг. Тэгэхээр энэ I stop манай хоёр гарахгүй гэл. Аха. Яа гарахгүй гэх юм чи. Лумино мөн гарвал гарна гэх тухай зэтгэж юмс барьцаал ингээсээ гэл байжсэн чи. Оо тэгвэл юу мө гэдэг вэ? Гарахгүй хэрүүлээгээ бид нар гараа авчид өгөхгүй. Тэгээ цаан зогсож чинь гин харахгүй болоод гэрэл мэрэл унтраад манай чинь шоу эхэллээ.
Замнамын хүм морин тэрэгтэй идэл чи морин тэрэгтэй орж ирж байгаа. Тэр харж байна биш та гарсан бол хэдүүлээ халаалтанд гарах байсан байгаа. Панчаан болох байсан. Панчаан болох гэж байна укгүй. Тэгээ айсап манай хоёр явж ирсэн. На монтерэй бих мэдхгүй хоёр хоо өдөр чи мэдхгүй гараад болсон. Тэр чи гэдэг юу вэ нөгөө хүн болгоно нөгөө элдэн зэрэг машинтай ороод ороод. Улаан хевсэл хийгээд байгаа байхгүй юу? Тийм, ийм ёслол хийгээд. Ёслол хийгээд янз бүрийн машин. Тэгээ тэрүүн дээр биднийг оруулахгүй байхгүй юу? Тэгсэн чинь хамгийн дээд нь нөгөө ингээд бүгдөө ах ихшнэр чинь дандаа гой гой машин дээр очих юм шигтэй. Тэр ухаан юм. Аха. Хамгийн гой биш үү те. Тэгээ бид чинь жоохон хөдөлдөв шүү дээ. Аха. Гэхдээ нэгтэнгүүд бид гурав яадсаг сэтгэсэн. Угаасаа гой машин олдохгүй. Олдохгүй. Хүнээс гуйгаад ир нь гэсэн чинь зүгээр нэг морь тэрхтээ ах гэд. Морь тэрхтээ явчихсан байхгүй юу? Морь тэр гудамжаар зүгээр тэгэхээр хүү яха бидрийг татгах чаад орчихгээд шууд тэр дөрөв сэтгээд тэгээд тэр морь тэрх тэр дахыг морь тэрг ин аваад гуруулаа тэрэн дээр зогсожогоод тэг орчихсан. Морь тэрх дөрөнгөө сүний юм биш. Дандаа нэг гойго машинуудын дүүд морь тэрх дөрөв. Тэгтээ тэр үе яг тийм байсан те ингээд нэг люминал рок попын руу төрүүлээд орсон. Тэгсэн мөрлөөс хип хоп хүлэн зөвшөөрдөггүй. Зөвшөөрдөггүй бидрийг чи айгуу тийм үн. Би ч юм бороо одоо энэ долгиох мах эзэлтэй чи хэрүүл хийжсэн шүү дээ тухай. Та нар ямар хэс зүрхтэй рок поп гэж үлдсэн юм уу? Бити ингээд яг л тэгэл сүүл рүүгээ санах ягч чинь хоёр хүн хамтдаа хамт дуу муу яаж хүлэн зөвшөөрч эхлээл бидрийг ерөөхдөө. Тэгээ пентатоник наадам болоод одоо энэ пентатоник наадам дээр чи бидрээс их сүртэй очиж ирсэн ма тухайд манай хамтлагийн экспедишн форт экспедишн томд нь суудсан. Би чинь болохоор урт л эмөө зөөслөө сүртэй очиж илсэн шүү дээ. Тэгээ люмин манай чамдаа бид нар чи хүүгөө өршөөгөө тэрүүн дээр дуулаад манай хамтгийн чамдаа дуусчилчод люмин авч исэн баха. Тийм баха. Тий, тий. Эднийх чи ямар дугаар авчлаа? Тэр дүн тухайд бас хийт болж исэн. Тэгээ бид нар бас хэрэгвэл хийгээл ахаад гардас битгаад. Ер нь тийм нэг жоох юм хавчлагтай нийгэмд байсан шүү дээ. Тийм ээ тийм. Тэр бол туулаад биш дайрад өнгөрцөн өнгөрцөн. Нөгөө сонсогч бид нар бол хараад өнгөрцөн. Гэхдээ юу гэсэн бид нар Ягаад тэр бол үнэн шүү. Тэг. Ягаад зүгээр тэр нөгөө зээ бодлого тийм л байсан шүү дээ. Хөөе. Бид нар чинь мөнгөтэй. Нөгөө хэд чи баг ингээд тахгүй. Хөөе. Ягаад гэдэг нь бидний зорилго юм биш үү? Хип хоп гэдэг урсгалыг өхөр юм аа. Рок попын хэмжээнд нь очижиж бүхэн сонсдог болох юм байна. Хүлэн зөвшөөрөх болгоомор хамгийн түрүүнд хүлэн зөвшөөрөхийн тулд тийм зүйл хийсэн байна. Тэгээд рекордс нь оч бичүүлжиж бид нар одоо нэг юм тийм үү? Тий, үлэн шүү. Үлэн шүү. Бид нар тэр рок попхны гээд хэлээд байдаг тэр юм нэг хамаа тий чи хип хопыг хамгийн гол нь хүмүүст хүлэн зөвшөөрөх гэж л аянх зүйл хийгээд байгаа юм. Тэний төлөө тэгсэн. Тэрээс би мөнгөтэйгөө биш бид нар тухайн үед жонгтууд ямар мөнгөд байх төсөл өмнө ганц зүрх надад бид нар тусалсан байхгүй. Би одоо яхад хэлчмээр бид нар аянх шиг юм болсон. Ганц зүрх төр очоод уурцхгүй юу? Магнат рэд. Үгүй гэхдээ амар баярлдаг бид ганц зүрх. Тухайн үед тухайдхгүй хаас та ганц тусалчих. Ингээд хар багаас таньэ шүү дээ. Манай аавын найз айгу сайн яцсан. Тэгээд дүүртэй ганц тусаж дугаад ганц зүрх мэдэхгүй шүү дээ. Юу та яах чинь бид сонсдгүй л ормоор байна гэхгүй. Тэгээд ганц тусал ганц бид нар тэгээд айгу тийм хаалттай нэг юм шүү дээ. Хайлт энэ дээ та бүхэн ганц тусалж болохоор оруулахгүй гэдэг. Оруулахгүй. Тэгвэл ганц зүрх чинь мэдэхгүй бизнесмен тухай үедээ тэгвэл за яасан юм нэдэг яах юм гэдгсэн чинь. Бид 100,000 доллар хэрэгтэй гэсэн. Амар мөнгө шүү дээ. Сонс рекорд дуувчул ингээд хэрэгтэй байсан. Тэгсэн чинь ганц зүрх захын нэг нэг удаа тусалж чигээд шууд тэр мөнгө шууд сонор рекордсээр дансуу шилжүүлээд ихэнд ихний цомгоо бичид дуусгаад мөнгө авсан чинь 1,500 доллар авсан байсан. Бүх хүчлэг бүтэн цомод усаад үлцэн мөнгө авъя гэсэн чинь мөнгө байхгүй ээ. Бичлээ. Үлцэндээ бичүүлгэнгүү тэр цом тэр мөнгөөр чи цагийн 30 доллар ч үгүй байгаа шүү дээ. Тэгэхгүй доллар өмчлөлтүүд үзсэн шүү дээ. Тэр чинь 3 цом өчсөж байгаа. Тэр л айгүй бид бас нөлөө одоо ганц байх бид өгөлж баярлж байгаа. Тийм. Гэтэл наад чинь бол нөгөө нэг танаа дэлхийн үнц яг юу гэхээр би одоо чинь сонсогч юм яг яг юм байсан бэ? Люмина ингээд рок попынхан та явахгүй бол тэгэл хип хопынхан тагаа шоу моон дээр нь очихгүй тийм очихгүй ингээд тийм мант тос уусгаа. Тэгэл хоорондоо баталтал үгээрээ. Тийм. Ялчгүй тийм байсан шүү. Гэхдээ миний шоу зохион хийсэн том том шоун дээр ирдэж шүү. Байсан шоун. Юу би пасс шоун дээр. Тийм. Хип хоп юу нэ дөрөв 7 жил мэл гэл тээ. Холбооны аа маань гэсэн банк ирд юм. Багч нь л та. Зүгээр. Энд чинь 91-01-0821 гэдэг байна. Биш ап залгаж байж байгаа бол. Э үгүй мөгөө гэж өөрх яг цагаат болохоор бас үрээ зэрэгтэй энэ чинь. Гэхдээ тэгээд чи цаанаа дээр хип хопыг хөгжүүлэх юм да бүгд тэ нэг л байгаа шүү. Нэг л байгаа. Цаад бодол нэг л байгаа шүү.
А зүгээр. Гэтэ би бурууц гэж боддгүй. Магадгүй тэгжээч аюу хурдан хүлэмшүүлсэн байхгүй юу? Ер нь. Тэр хэмжээнд. Бид тэр хүн бол хүлэмшүүлэхгүй. Одоо энэ хэцээч буудгүй ерөнхийдөө гэж яриа байж шүү дээ. Эний чи одоо хамгийн их олонд хөрөгшөн бол одоо энэ талигач донжийн төгөл төрх байхгүй. Анх миний талаар их онгоо яриад одоо энэ хийтийн даваан юм ах. Хийтийн давгүй ах бидрийг бас их ойртуулж өгсөн шүү. Люминогийнхэнтэй ийм бай, тийм бай. Хийтийн даваан юм ах энэ Монголын хипхоп урлагт маш их үнэтэй өвнөмөр орсон донжийн төгөл төр ах байна. Донжийн төгөл төр ах ч одоо энэ жахлан ч бас нэг хэсэг ингээ одоо нэг Монгол дэлмэл гэх намайг ч бас сомлоо тийм болох гэж байна. Би ч гуй аха одоо түүнээс. Нэг хэсэг шоон нөө нэвтрүүлэгт орсныхан дараа юу? Гэ ер нь дандын төгөл төрх чи бидэрт их зөвлөгөө өгдөг бас ингээл бидэрт их найз усан баггүй надтай. Тэгээ намайг ч маш сомлоо одоо энэ жахлын юм бай мэд л чи өстэй ээж юм жансан цай юу мүүг аха дүүн арай одоо бол дүүн одоо бол арай жансан цай байна шүү. Тэгээ хийтийн давааны мах чи ер нь бас Монголын хипхопын дүүхэн мангтагч хипхопуудыг бүгдөөрөнгөө цэгэрдэлгчээр оруулаад. Тэгтээ одоо энэ Монголын сүүлийн үеийн би одоо энэ урлагаас бас хөндөрөөд 5-6 жил болчих. Юу хэлчих чөөс буугаад уу? Гүй гүй. Юу бодж дээ. Аа үсгэн байгуулах чинь тэрхүү байна гэж заацсан юм чи. Бүр насан турштай юу? Насан турштай. Тэ. Чигээд юм уу чамаа хийх аа гэж. Миний хүүхд тавд юм байна. 3 сар хүү. Хаан засаг тийм хаан засаг тийм. Монгол цохоцсон байна. Гүй гүй. Монгол цохоосон. Дохой үе тараа. Одоо энэ хинэ юуны дайм байхын хэмси аав өтер анхын холбоог бид төр байгуулсан. Аа. Тэгэд тэргүүн хэн байх вэ гэд. Бас тэр хитээс арай нэг карьер өндөр нь бий л байлаа шүү дээ. Тухайн үед бас нэг базж чадгаар. Тий. Одоо энэ Монголын хипхопуудын хамтарсан дуунууд үдэн шүү дээ. Аа. Хипхоп үрд бүх дуунууд байгаа. Бүгд надтай холбоотой. Хипхоп үрд гойд шүү. Тэр хипхоп үрд одоо тэгээд тэр нөгөө өөрөөр амьдрцгаа тэр бүх төг бий бичүү. Бүх хипхоп. Яг манийд дээр дандаа муудад төвсөн юм даа. Би яаж мэдэх юм? Би ямар тооны өмнө бичдэг байсан биш. Би энэ ч ороочо гэж зөндөө хэлдэг байхгүй хэвчээ. Тэгэхээр нэг тийм өөртөө хэвчээ чи бас айгүй цаваа өөртөө вакуум болчиход байдаг байхгүй. Ингээ нийлдэггүй. Нэг юм. Энд тэнд баар. А Люминогийнхний бас их задуураас их хол байлгсан хүн бол одоо манай талигач бас ган төмөр юм шүү. Ган төмөр лөө. Ган төмөр. Миний ч үсэн. Тайкондогийн юм. Итэр чинь баян өмөрн, баян ингэн. Ган төмөрөөр бас их тийм найзууд байсан. Гайгүй юм юутай. Би анх нөгөө 99 онд Солонгос руу тайкондогийн шугамаар явж ирсэн багхгүй. Одоо талигач ган төмөр ах яах нь гайрд байх гэдэг. Миний багш одоо энэ жүжигчин галаа байна шүү дээ. Галаа. Онон бид гуравч хамт бэлтгэл хийдэг байлаа тайкондогоор оно. Тэгээд тэр шугамаар би яваад тухай тэгээд эдний менежер байсан. Онч манай найзхгүй бидний найз. Маа талигачсан ган төмөр бид төр чинь тийм найзуд байсан. Don't you wish your phone was fun like this? Don't you wish your phone looked more like this? Don't you wish your phone could flex like this? Don't you wish your phone could fit in here? Don't you? Манай данжийн төгөл төр ах чинь бас тархины төгжөө мөлтөгс гэдэг нэртэй дөрж ирсэн шүү дээ. Тэр чинь тухайн үедээ тэдэс хийсээс болж исэн. Дараа нөгөө нэртэйгийн дараа тэл мэдээлэлүүд өгчлөө. Тэр бас нүлэн тим чөлөөтэй хань. Одоо бол тэр бол нэг сонирмштай. Одоо чөлөөтэй зүйлүүд аягүй хурцлаа. Тэр үчин 10 хэдэн жил өмнө үстэ тийм. Нэг тийм цоон шин нэвтрүүлэг гарч ирсэн байхгүй юу? Цоон шин явах уу? Дойлонтой дугаар. Тэгэхээр энэ гоё юм билээ. Маа, энэ дахиад. Тэгэхэд л яг нөгөө нэг дээлмэл юу гоё яриад авчихсан гэсэн үг юм. Тийм, яг тэр үе ярихгүй. Чи паура нэг асууя. Тэгтээ жохлонгийн дуучин самандын жохлонг бас их юмд нь яаж зөвлөгөө өгдөг хүн бол манай төгөл төр ах байсан. Тэр үгээр өнөөдөр нэг буруутсан юм алав шүү дээ. Тодорхой хэмжээний залуучуудаас юм их сэргээсэн. Баура. Нэг гоё бос явдал та. Ингэсэн шүү дээ. Баурхаа, баурхаа юм шиг төлдөрхөө, төлдөрхөө. Дүүрэл нэг өөр болмоор байна. Хүн болгонд одоо ингэж намаагаад байх гэж жоохон хоп хэлээ юу гэдэг нь ерөнхийдөө мөрчлөөд ингэж ах юм.
Тэг ингээд жоохон дутуу үнэлэх юм аа. Яавал би юу ингээд гайг болох уу гэдгийгсэн чи түр. За миний дөө. Яаж байхтай хамгийн гол зүг ирчээ. Юу нэ ээж мэжтэй ээжийн талаар юу нэг ярихад хүмүүс нэг дуртай байт юм аа. Үргэлж ээжийн талаар яриад. Бид нар одоо ингээд зүгээр морь зур уралтаар ээжтэй нэг аяхны цай барьж очдог. Тэгэхэд ингээд нэг морь уралтар морьын шам барьж гэдэг үг л хэдэн сая үгдэн шүү дээ. Чамд хэлсэн гэх тэр мэдгүй үү? Наач яг үнэн болсон юм баггүй. Бос юм тэгээ тэгсэн гэсэн. Тэгээ тэгсэн чи баавар аа за за ойлголоо. Аха одоо ойлголоо гэдэг. Тэгээ нэгтгүүс дорсон. Нэгтгүүс дорсон чи төчсөн. Нөгөө тэр асуу, нөгөө асуу гэдэг тэгсэн чи хөлөгч нь. За бааварха. Тэр нээжэд хаа юу гэж боддог байсан чи баавар зогсчих гэсэн. Тэгээ бүх юм дэрдэг өд дэд тулгамдаад тэгсэн. Ээжиг чаар, мориг чаар гэсэн. Гог наач ээ баг. Ахатаа нэвтрүүлэг дарах гэж байна аа. Юу яривч зүгээр вэ гэж би асахгүй юу? Тохоо яаж төгтөр хасчих юм. Яалтчгүй миний бас хуурай ах ингээл бүх юм яадаг төгтөр хас зөвлөгөө авдаг байхгүй юу? Тэгсэн чи мэд угой. Ээжийн тухай яар, эх орны тухай яар. Морины тухай яар гэдэг байхгүй юу? Жохоо хөөхдөөс би зөвлөгөө. Тэгээ нэвтрүүлэг дараа. Тэгээ хөтөлж мөнцгчээс нөгөө тийм асуу масуу гээг юм аа чи бас давстай байсан. Тэгээ юм ярьсан. Би тэгдэг واخхой нэвтрүүлгээр орсон. Ээжигээ мэдж байгаа өстэй. Мориг мэднэ өстэй. Ингээ хайцаг. Тэгээ юу гэсэн юм бэ? Тэгээ дүү надад нь үлжсэн гэсэн. Үлдсэн. Ээжиг мэдчихсэн өстэй. Мориг мэдчихсэн. Тэгээд юм хийдэг юм байна гэхгүй юу? Тэр энэ цааш нь уудтай цаг руу сахав байсан баа. Сайн байна уу? Тэг юм дээ. Мориг мэдж байгаа. Ээж юу лээ? Мори юу лээ? Мэдж байгаа байсан. Ойлгосон гэж ойлгосон тэлж байгаа. Тэгж ойлгосон гэж байгаа. Тэгээд нэг удаа төгөл дөрөхөн сураад бүтэн 2-3 цагийн лекц аваад ойлгоод төлөлд ороод тэгээд төгөл дөрөхөн одоо цаа манай шав одоо гоё мэрэндээ байжсэн чинь. Тэр ярангуут нь мэнгэсэгс төгөлрэх. Зай зай. Эфемер төгөлдөр ахтаа уулзчаад эфемер ярьсан тухайд эфемер таг юу вэ шүү дээ. Амар ярьсан цагт амар ярьсан цагта битрэг байнг урддаг. Тэр үү. Ха зөөр ана таар ярьсан дорж ирсэн чинь нэг охин орж ирэл. Би нэг юм өөрөөс ахмад настай хүн дурлцсан юм аа. Одоо яах вэ гэх. Тэгэхээр ямар хуу хуу юм бэ чи нэр усыг хилжээч гэсэн чи. Гэхдээ одоо нэр усыг хилж болохгүй гэж хэлдэг байхгүй юу? Юу яг бас явахгүй юм. Тэгээд нөгөө охин чи би тэгэхээр чи зүгээр гадаад өнгө төрхөн чи хилээч гэж гэсэн. Ийм нүдний шилдэ юм уу гэхээр аа төгөлдөр авах шилдэ. Я махыг одоо сансан багтаа мөн төгөлдөр талигачхыг дурсаад. Гэхдээ чи зүгээр ингэж бидээ тэгээд хамаагүй ярьж болно шүү дээ гэсэн чи нөгөө. Гэхдээ ингээд энэ үгний шилдэг гэсэн чи төгөлдөрөө сонсож ирсэн гэсэн бас тэгсэн чи. Төгөлдөр баг. Яа хатгахгүй бацсан юм бэ? Зүгээр ингэж ах хүн дурлацсан баг болсон гэсэн чи. Зүг зүгээр нүгдэн шилдэг. Төгөлдөр. Тэгээ төгөлдөрөх бүр ингэж бүр ингэ блок хийсэн баа бүр ингэ. Арайс блок лөгөө. Төгөлдөрөх. Түгтээ хүний юм биш үстэ. Хүний хүн. Аа чи яриа л гэдэг юм. Хүний хүн. Төгөлдөрөх. Миний татар их анхааг нь баачи баян гэрж явсан. Амраг болоо. Яг гэхдээ зүгээр тэр одоо зүг зүг байгаад үдэн шүү дээ. Тэгэд ахмад нас ахмад хүн жоохон хөртөө зүгээр холбоо шүү. Тэр олон мянган гонд доос. Ганц бит их үдэн шүү. Тэр үдэн ахсан. Оо дүн шүү дээ. Тэр үд мэдгүйсэн ч юм даа. Тухай найлтгүйсэн баггүй. Тэгэд хамгийн дөрөв хамгийн дөрөв санаанд орж ирсэн. Ахмад нь орж ирээд. Хүнийг бүр
бүгдүүлээ хийсэн юм шүү. Төгөлдөр яг хөөс төгөлдөр тэр. Тэр чинь FM амар сонсдог уу юусэн. Амар сонс. Тэсэс төгөлдөр тэр сонсч бүр болдог. Одоо манай хамтхан чамдаа дууч анх бас хийт болоо. Амар чамдаа бол үнхэр гэсэн бүр ич. Өдөрт бид тэр 13 4 газар дуулдаг байлаа шинэ жил юу юм. Тэгэхэд дуучин жавхлан баясгалан хоёрын болч мөр жирэг гэж шүү тэр боосон өглөө байлаа энэ дуу хийт болцсон. Энэ хоёр ч бас идэх гарч ирж ирсэн юм уу. Тэгээд бид нэг л энэ тэнд очиад дуулахаар тэр хоёр яг тааралт нь жавхлан ч нэг юм бор бижэгтэй. Тэгээд бүхэн өргөн дээр бодлоо залуучдад болон шинжилтэд дуулах гэж дараагийн тоглолт яагаад аа зэрэг бол наа цаанаа гэдэг. Гүрээ зэрэг хөтлөж ирсэн багхгүй. Тэгсэн манай амтхийг яг зарлах болсон чи гүрээ зэрэг ахад жавхлаа авилга өгч шүү. За. Жавхлаа очицсан 40,000 зөвх захаа би тэрийг зарлачаад гисэн. Тэгэхээр би жавхлаа дуудаа ёо наш. Ерөн хөлт би талхараа таншаа. Чи одоо хизээ дуучин болсэ. Эхлээ бид нар гарын зай өгсөн. За хаах тэгэд танилцчихсэн жавхлалтай яа. Чи ч дээд нь бол 80 штэ жавхлан чинь надаас дүү штэ. Тэ. 81 80. Нэг өнө хоёр өнө дүү өгөхгүй. Тэгэж анх жавхлан баясгалантай танилцчихсэн. Тэгээ сүултэн жавхлан чинь манай хамтлагыг мөхөрөө бидрийг авч уустаа тоох Монголд хийгээд. Тэгээд тэр нөгөө нэг гүрэх танилцуулахдаа тэнийг танилцуулахдаа Монголын хипхоп бодлоо юм л баны ерөнхийдөө бабаар гэдэг нэг дууцсан гэсэн тэр үнэ юм уу? Тэр нөгөө бидэрсэн бас Монголд хамгийн анхны хипхоп мюзикл хийсэн шүү дээ. Гүр азрах бид дурлаж байх шиг байна гэх. I stop манайх хоёр хүү бид гурч гуруула бид дурлаж байх шиг байна гэж дуулууд гаргаад мюзикл хийсэн. Тэрүүн дээр гүр ах маань тэгээд нэг танилцуулж ирсэн. Гүр азрах чинь бас манай хамтлагийн анхны сэдэв өнчөн дулмас дууны уртлах саундтракийг уншиж исэн гүрэх манас хипхоп тоглолтуудыг их гоё бидрэг хөтлж өгдөг байлаа. Дэмждэг байсан шүү дээ. Дэмждэг байсан бас. Бабаар гэдэг бол. Одоо та бүхний өмнө дижитал хамтгийн ахлагч хипхоп малбааны ерхэл ноён бабаар гэдэг. Өөсөө хэнийг асуувал бонор гэдэг габуудрэ гараад ийш гэдэг гэдэг шүү дээ. Чи яг ганцаар ингэ зөрөөд үт хамгийнхнаасаа. Ингээд. Манай хамтлагийн тайзан дээр гарахаар нэгэн ч үгүй ярьдаг байсан. А за. Манай мөнгөөдөө зөнгөөч намайг аава гэдэг хэрэг. Папа ярэстэй, папа ярэстэй. Гарч би зэрэтлийг бас тодорхой юм байлтан дагуулдаг байлаа. За тэгээд сүүлд би чинь нөгөө манай хамтлаг аялын тоглолтоор яваад дараа нь дэлгэр мөрөнгийн тоглолтыг зохион байгуулаа. Тэгээд татар флашиг би авч явлаа. Монгол орон дээр аялын тоглолтоор. Тэгсэн татарынхан маань ингээл машин суугаас ахуулаад ингээл хэтгнээл эхэллээ шүү. За ах бид төр ингээч л баг. Хар ангаа дээр тоглолоо. Хар орон дээр тоглоод ар ангаа дээр тоглолоо. Зэрэгтэлтэй харьцдаггүй нөгөө төсчөө. Айгүй юм жоохон хүнд яагаад петигаал. Тэгээд ар ангаагаас хөвсгөл рүү явж хахад хээр явж хагаад би машинаа зогсоо гэв. Гөөт нөгөө татар хэдий. Базаа шийдэв. Таамасан ч юу юм. Зэрэгтэлтэй ингээч харьцахгүй та. Зэрэгт дондуураар хөвсгөлд намайг яаж зэрэгтэлтэй айцхыг хар гэв. Бизнес дижиталынхаа яг өөрийнхөө эсгүүдийг папуура хийцээ. Гарс дуулаад зэрэгт дондуур гүгээд аастаа ингээд. Ингээд дуул мэдээ үгээд гэсэн нөгөө чинь. За ойлголаа хаа гэд. Анх татаар эдэр би авч явж ирсэн. Тэгээд палашийнхэн ч анх одоо энэ пүрүс 10 гэдэг машин анкор зурж байхад би зүгээр хайнагаас нэг пүрүс машин удалтаж аваад тэрийгэ палашийнханд өгөөд татаар палаш хоёрын тоглолтыг чинь би 30 сая төгрөгөөр худалдаж аваад өдөр орон нутгаар аялын тоглолтоор хийжээс. Дараа нь дэлгэр мөрөнгийн амин зөрөх тоглолтыг Mr. Talks ноён Чапи бидрээ яваад. Тэгэл Дэгийн тоглолт дуусаад гараал яхаа хүмүүс ч надаас гарьсаг. Дэгийн сүлдө ууралж ирсэн. Пестамны чиний тоглолт юм уу? Миний тоглолт юм уу гэдэг. Тэгэж бас энэ арт томд тодорхой хэмжээний хипхоп ерөнхийлөгч Баавар гэж ингэ танигдсандаа бас баяртай байдаг юм аа. Энэ бол урлагийн буу юм буюу хипхоп юм уу? Чи дүн гар зүрдгийг юу сарьсан гоо шүү. Яа гар зүрдтэй гар. Өтөр чи яах вэ? Ганцаараа би юм яриад зэгтэй хоороо тэтэр чи ард ингээд өнтлөр гоо явчих. Бис нөгөө тал руу явчих. Карам ганцаараа зүрөөд өсөн чи өнгө өгч шүү. Ганцаараа зүрөөд өсөн. Та нар яаж мэдэх зүйлийг нэг яваад байгаа. Би яа зүрөөд өгсөн чи баавра зүүнээсээ явж шүү гэж. Аа за за гэсэн чи нөгөөд бол одоо баруун байсан юм шиг. Шаха зүрөөд гэсэн.
чиний оройгоо юу дуусахгүй байна гэсэн юм ер нь. Аа. Зөндөө байгаа шүү дээ. Энэ дуусахгүй хаа. Амар оройгоо төлөв. Экос. Эрүүл амьдралын ус. Дижитал хамгийн юм. Дуунууд бол одоо ч тэр ялангуяа өмчнө үлдэнс бол хай аавгаас сонсгор сонсдог дуу. Гой дуу. Хүний сэтгэлд хүнд үлж чаддаг дуу. Манай хамтлагийн батак гэж хэлсэн. Үнэхээр гоё дуу. Би бол дижитал хамтлаг дуунаас хамгийн дуртай миний хувьд дуртай хүн хак байхгүй. Үнэхээр төрцөө ховор хоолоо тийм хоолоо байхгүй тий одоо. Байхгүй тий. Манай хак чинь тийм айлын ганц ирэх хөөхт айгуу унтна, айгуу сайн идэнэ. Айгуу тийм ирэх. Гэртэл байж гэн, кичээлдээ яваад ирээл гэртэл байж гэн. Тэгэл бид нар студ мстуд яг дуу өчлөх болохоор авч явна. Хакугийн хоолоо тийм одоо димикс хоолоохгүй яг тийм сүмүү хоолоо шүү. Бүдүү хоолоо цаа. Тэр сайн нэг хэсэг хаку манас дуулахгүй байх шиг байсан. Нүдний жоох асуудал бол байгаад. Одоо гайгүй. Буцаад бас дуулж байгаа байлаа. Тэгээ бас манай одоо нэг хамтлагийнхантайгаа уулзъя гэж бодож байгаа юм би нэг. Мөнгөний өтөр бол байнга албатай л та. 25 жил яамаа. Ерхийдөө нэг юм хий бүрэн бүрэлдэхүүнээр бас цуглая гэж бодож байгаа. Аа. Чи дижитал хийх гэсэн хамтлагууд нэг шүү. Тэгээ чи юу явах гэсэн шүү. Нэг 20 орох өхөр аваад очиод. Юу гэж өхөр өгч ийм. Тэд нар надаас өхөр арай. Йоко өхөр авъя гэд мөнгө өгөөд авчирад авах хэрэгтэй юм шүү. Юу гэж тэ чи. За одоо өхөр үгүй шүү дээ. Найзын талахыг мөнгөөр авах гэж үгүй шүү дээ. Тэ. Би зөв өхөртөө гадаа ганд чиж нэг юм. Гэхдээ юу н хаврт оруулж шүү. Аа. 100 өхөр гэсэн үг шүү дээ. Гэхдээ энэ нь одоо дижиталын сая дижиталын хувьд ингээд хамтлагийнхныгаа энд дэнд ингээд сайн муу явж байгаа мэдээж харж л байдаг болгоо. Тэгээд өнгөрсөн жилийн наадмаар Эрика төрийн наадамд гарч дуулсан шүү дээ. Тэгэхэд бас бахархаж ирсэн үү? Бахарлгүй яах вэ? Монгол төрийн наадамд шүү дээ, тийм. Манай Эрика ч юм бас тийм. Уянгийн тийм pop дуу таатай лаг ихгүй хаалт юм бас. Бас дэлгэмөр шиг тэр дуунда орд дуулдаг хүн шүү дээ. Тэр нэг эхнийх нь нэг сайн нэг дуу хийд боллоо шүү дээ. Алаач шүү дээ. Тэр дуугаас хасаа баярлж л болж. Гэтэл ууса тэгдэг байх уу? Чи тоос тийм зүйл. Хүчтэй юм танд болсон. Тэ шүү. Яалтчихгүй. Чи гэдэг нэг амар хол орвол үүд чи. Яруу зүр. Яг түрний тэр төлдөр ахын өнөөр үүдл амар л таас. Ягаад юм ягаад зүгүүр чи одоо оройгоо орчоод байна. Оройгонд ортлоо сэтэв байна гэдэг бол өөрөө аягүй юм агуу юм байхгүй. Оройгонд орчихгүй бол шүү дээ. Тийм ээ дээ. Хоёрын нэвтрүүлэг хүмүүст хүртлээ баажи ялалт гэд хоёр одоо маш олон хөдөлмөр хийсэн үү? Аа, энэ шиг хүн төрж гин үү? Тэгэхээр би оногонд ортлоо тэгэхээр би энэ хипхоп урлагийн юм хийсэн байна уу? Бага. Оо, юу хийсэн? Монголын хипхопын түүхийг бичиж гэвэл надгуугаар бичигдэхгүй. Бүх зүйлэн дээр миний нэр заавал орох ёстой. Гэтэ түрүүний төвч арай аим шүү дээ. Тийм хаадсэл шүү. Би өхөнгүүд миний хүү хаан бол. Чи тачи. Гэвь энэ яг хөө зүгээр ийм байхгүй байж. Анхнаасаа үүсгэн байгуулагч нь тэргүүн байна гэж заацсан. Тэг өнөөдөр хипхопыг надаас өөр за хэн аваа явах юм? Авчихаар одоо тийм ширтэ аав гэх хэн байна? Гэтэ холбоо молбоо гэдэг юм хэрэггүй. Тий. Одоо гоо тийм хэрэггүй. Яг энэ чинь тухайд хипхоп холбоо байгуулагдсанараа рок попод нэгдүгээр маш хурдан хүлэн зөвшөөрөв. Аа. Дээрээс нь бидрийг нэг залбангууд жинхэнэ таранжааны гэж хэлгээс холгүй байлаа шүү дээ. Альва нэг шоу арах хэмжээ урлаг юм дээр гаргадггүй байлаа. Аа. Сонгуулийн сурчлагаанд шоур явдаг байл. 2004 оны сонгуульд Монголын хипхоп алба Монгол ардны хувьсгалт намтаа гэрээ хийсэн. Аа. Энэ айгуу том юу байсан бэ? Манай хамт хэд хуваагдсан гэж 3 үст. 6 хуваагдсан. Юу яриад байна? Та нар үрд хуваагдсан явж ирсэн биз дээ? Бид нар хуваагдсан. Бид нар ёстой үзэг байна. Яаж 3 үнтэй хамт хуваагдсан юм бэ? Хуваагдчихгүй дээ шүү. Энд чи нөгөө бид нар чи ганц үзэг байна. Ёстой үзэг байна. Монгол ардын усгалт намын Барс болд гэдэг сайд байсан шүү дээ. Барс ардын сайд байсан. Тэр чинь яг сонгуулийн гэрээ хийж. Тэгээд 6 хуваагдсан тахтай.
нэг нэгээрээ хамтлаг хамтлаг болоод нэг нэгээрээ толгойдоо 2-3 нөгөө манай хамтлагийн дэмждэг бацаануудыг аваад тэтэр чин малгайгаа дарж юмсоол Бобди битээр Улаанбаатарын бүх тоглолтыг авч үлдээд Эркач Батако хоёр Баяа онгорлоо Хаако Хуатар дуу Мөөгийн Иша Мөнгөнөө Дархан Мархан л ингээд бид нар тухай 5-6 хугац хамгийн их мөнгө олж 2004 он. Гэхдээ би наадчаа юу хэлэх вэ? Утгын хэлэх үү? За. Зүний утга нь ягаад бид нар хуваагдчих болоогүй гэхдээ бид нар амар их клип хийсэн байхгүй юу? Хөдөө орон нутгууд гэдэг бүх хүмүүс мэддэг таад аягүй цөөхөн клиптэй сутхгүй яг ихтэй. Тий. Тэнгүүд эднийх ч яаж та клип битүү. Манайх чи ерөөсөө клип дээр бүхэн бүлгүү араас хулаад тэнгүүд бидний нэг хүн болгон таниад таад болохоор эфемер хүн болгон дуугч сонсон шүү дээ. Царигийн чинь зарим танихгүй байсан гол нь таад хуваагдаад адаг ажилхан хүмүүсээ дуугч дуулж болдог гэсэн байхгүй бас. Тэр бас нэг юм шүү. Тий, тий, тий. А бид нар болохоор ингээд нөгөө ямар ч боломжгүй бүх хүн мэддэг бол бид нар чинь нөгөө заяаш мэш тэгэл ананд оф лимон мэн бүх юугаар ингээд клипээ хийлгэсэн. Яах идэт мөнгөтэй бид нар чинь нойлс гэсэн бацаанууд ингээд нээлцээ. Үгүй яг л адилхан шүү дээ. Бүгд адилхан баавра. Би зар надад ч одоо их чамд байгаа дэр хийчихээ. Хипхоп бол ерөнхийдөө ч нэг дэр хийчихээ. Юу ч үгүй гэсэн. Түүний чиний хэлдэг нэгсээ бич өгнө. Нийгэм хипхоп гэхэр л шүү дээ. Нэг зовбом, балиар, тэг гадны юм нэг заваа яг тийг тийм болтол байсан шүү дээ. Аав шүү дээ. Бүгд л тэгж боддог. Бүгд тэгж боддог. Баруны юм нэг заваа соёл яг тэгж ярьдаг ус уухгүй. Тэрийг л өөрчлөх гэж манай хамтлаг тийм хийсэн баг. Зүрхний хилээд байгаа тэр арай өөр бай. Мөнгөийг хамаагүй. Тэ? Олсон бүх мөнгөө тоолт хийлэхэд нөгөө тэр орсон ш тоолт ордлт хийхэд тэр мөнгийг өөрсөндөө авахгүй шууд клип. Тэрс өөрсдөө гоё замаар л байгаа ш. Гоё утсан мармаар л байгаа ш. Бас хүүхд ш. Тэгдэггүйсэн. Өөрсдөө нэг төрч чаддгүй. Яг тэрийг урамтад зөрсөх ганц бодлого л өөр өөрөөс баг. Тэр бүрээр л бид нар арай өөрөөс баг. Тэгээд тэр нь л нөлөөс. Дэрэс нь та нар нөгөө бүх хамтлагууд хизээч хайрын дуулахгүй гэж хэлсэн ш. Өмнө бол гомо хайртууллаа гэдэг чинь сүй байгаа тийм. Миний амнаас тийм үг гарч байгаагүй хаа. За. Зүгээр байж би яриад байна. Гэхдээ ер нь тэгж сүй байгаа. Би гацсан чамаа гэж хэлэхгүй л дээ. Тэр чинь тийгэж хайрын дуу дуулж ийж Монгол хүн чинь өөрөө нэг айгүй тийм ер нь л тийм Монгол хүний нэг өөр зөөлхөн тийм. Өөрөө уг хүн зөөлөн тийм хайрын дуу дуртай ард юм бохгүй юу? Зүгээр мэдээдэх юм бол би одоо сандыг хипхоп шоу эхэлдэг айгүй гой болж ирсэн үнэн биз? Дундаа унсан баха. Чи одоо мэдж байгаа. Хүү ирэхгүй болсон үеч байгаа. Тэр би мэдсэж байна. Тэр юунаас уусан юм? Тэр чинь арахгүй шүү дээ. Очингууд нь бариад байна. Уу яг зүгээр бод байд бод байлаа шүү дээ. Хипхоп шоуд очих болчихгүй. Очингууд нь зодоод байна, бариад байна. Дээрс нь айгүй. Тэг айгүй хулгаанууд байгаа тань. Ойлгож байна уу? Тэгэл нөгөө битүү хараал хилээд байна. Энд чинь нөгөө аав ээжийн тэрнээс арай өөр байх гэж зогё. Хараалаа баг хийе дундаа. Тийм үү? Хүлэмжшүүлтийн дуу тайхын хайрын дуу дуу. Энийг төрүүлж зүй гаргасан нь үнэн биз дээ өмнө тий? Төрүүлж гисэн мөн биз? Тий. А тэгээд тэрний дараас яасан? Бүх хамт хайрын дуу дуудыг олсон шүү дээ. Чи чинь зүгээр арга байхгүй. Монгол хүмүүс монгол хүн өөрөө бид чинь төрүүлээд харцсан л байхгүй. Монгол хүн гэдэг хүн чинь зөксөө зөв хараад сонсоо тэгээд гэдэг хүмүүс биш юм билий. Тийм баха. Тэр арай бас нөгөө хард тал нь зохгүй бах манай. Тий, арай хүмүүс манай хандлагч бүр хамгийн анхны дуу муу чинь бас сара шүүх урал гээл. Амгай навшиг саасараа гэдэг. Айгуу тийм үсттэй байсан. А I stop амтлаг энэ миний хайр гэдэг хийт болол зөө. Мөө манай айд чинь бүр ингээд нисээ яваад гсэн байсан шүү дээ. Тухай бид нэр тасраа. Тэгээ би хамтлагийн матака матака гэж хэлдэсэн баг. Тэг би ч I stop өөлих хэрэггүй хайр тоглолтыг хамгийн анх хийсэн. Юби палас цагаан сараар шиний хоёрын өглөө 10 чич яг цагаан сарын шөнийн 2-оор UB Pulse-ийн захирал нь баясгалан гэж өгчсэн юм аа одоо бурхан болцсон юм. Тухайн үед намайг тэгжсэн байхгүй. Баавра чам шиг цагаан сараа тоглолт хийдэг тэнэг хүн байд юм уу? Хүн амтай хүнтэй залгуулахгүй гэл. Өмнөх жил нь би хамаатынхаа нэг айлт очиход нэг хүүхдүүд бүгд мөнгөтэй бүгдийн нэг өрөөнд оролцсон хийх юм байхгүй. Дараа жил цагаан сараа тоглолт хийх юм байлаа. Ингээ айстапын тоглолт хийсэн шүү дээ. Ууч хэрэггүй хариг хийгээд 3500 билет өглөө 10 цагаас орой 5 цаг 30 гэхэд билет зарагдаагүй. Жаахан билет зарагдчихсан. Айстапын билет. Би бүр шок. Манай нөгөө ахын том ахын ихнэр маань зарцсан. Энэ билет чинь зарагдахгүй байна. Би одоо явж айл майлтаа залгамаар байна. Тухайд оролцсон. Тэгэл 5:30 гээл 5:30-аас орой 8 цагийн хооронд 3500 билет зарагдсан шүү. I stop-ийн уулах хэрэггүй. Пик. Тэгэл за эсвэл цөм авлаа гэж бид нар ч өө тэгэхээр манай жижигээр бүх мөнгөө аваад зал дээш цацаал. I stop бидэд бүх мөнгөний хуваарилж өгч ирсэн. Тэгэд UB Palace-ийн 35 ширхэг сандал хуг
тэр төлбөринд яг тэр төрөнд бэлэн төлж ийла бид тэр. Тэгсэн үйсэн тий. Үнэхээр 2004 он, 2004, 5, 6, 7 он бол Монголын хипхопуд юм бас оргилын үе байсан баггүй. Тий, тий. А тэр одоо сая баажи хэллээ шүү дээ. Тоглолтын дээр нь очихоор утсын дээрэндээ зодоо тай. За тэр чинь би Юби пас тоглолт хийдэг байгаад тэр энэ тентхийн одоо энэ халзаа малзайгаар баахан золин бацаанууд байсан юм а ер нь. Энэ тентхийн хороолын нөхдүүд ирдэг. Тэдний чинь би бүгдийн тоглолтын дээр ирэхэд нь эрүүгийн цагдаагийнхан та хэлээд тэр карманы хулгайч нарт нь халаасны дасгийнхын тавиад тэгж ягаад бүгдийн задаа тоглолтын дээр би явуулж өгсөн шоу ихтэй оролцгоо тэдрэг. Тэгвгүй тийш хүүхдүүд дээрэмдээ хүүхдүүдийн утас дээрэмдээ пүүзийн дээрэмдээ бүх юм дээрэмдээ тий. Тэгээд тэдрэг оруулахгүй. Тийм болж иж Монголын хипхоп холбоо шоу хийхэд пиг үздэг байсан. Айгу дэг журамтай болгосон шүү дээ. Би ч дандаа цагдаагийн байгууллагуудтай хамтраад тухайн үед нь яг ингээл харуул хамгаалт яг гаргаад энэ гүн далаа эрүүл мэндийн сайд гүн талаагаас эрүүл мэндийн сайд байхад тамхикгүй цэвэр очинд амьдцгай залуусаа гал шоу юби ба дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтраад хийхэд бас пиг үзсэн. Вөө тэр гүн далаагаас ингэж орж ирэл ийм амар үздэг байсан юм уу ямар амар юм бэ гэж гайхаж ирсэн шүү дээ. Одоо шоу моогоо чи сайн сайн тэр сайн мөнгө саасан баг. Тэгэл 2004 онд чи сонгуульд дуусаад би чи Ирланд руу сургуульд яваад. Аа да. Хилний бэлтгэлд нэг 6 сар сураад буцаад ирээл. Тэгээ манай хамтлагч 5 жил яваа тоглолтоо хийгээл. Бүх өргөнд 2 өдөр. Хилний бэлтгэлд сууд хилээ хэр сайн сурав? Англиэр яах вэ? Би чи яг ингээ очихоор ярьчихдээ шүү дээ. Тоолаад шууд татаа томгаадаад янз бүрийн арга хэрэглээд юм ойлгоцсон шүү дээ. Хөөрөл англи мангал шүүлээ. Тэ. Бүх төрлөөр ойлгосон шүү дээ. Бүх төрлөөр ойлгосон шүү дээ. Өөртөө ер нь хэл гараад өөрийн амиа аваад яваад хол олж идэж чадвал тэр дүрэн байноу юу те өнөө хамаагүй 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 тий. Яаж ч ойлгочих вэ? Body language өөрөөр хинч ойлгочих вэ? Тий. Гэхдээ ер нь тэгтээ яг мэдээж хүнд өөрийгөө тайлбарлацдаг зорилгоо татдахгүй хилчдэг л байх хэрэгтэй л дээ. Ваа. Япон газар. Япон гоза. Байчтай юм да. Бажилт юм тэгч крафт кола, спайс, жинжертэй, цитрустэй крафт кола асахийн бүтээгдэхүүнийг та бүхэн сонгоёлаа. Тэгээд мэдээж тэгээд эрүүл мэндийн бас экос бидэнтэй бүх дугаар дээр хамт байдаг. За. Сая яг хипхоп хипхопгүй ярьсан. Одоо ингээд 2000 оны дунд үеэр хипхоп гойсон. Гэхдээ одоо ингээд буцаад хипхоп гой сэргээд ингээд хамтлагууд олноор төрн гараад сингл уран бүтээлчнүүд дүрэн гараад баг ингээл 7 хоногт нэг шинэ дуу гарч штэ тий. Энэ жиргээд гоё шүү. Нэг бодлон гоё л доо. Тэгвэл Lumina, Digital, iStop одоо бидний үеийн татар флаш эдрий бидний үе шиг тийм өрсөлдөөнтэй гоё уран бүтээл гарах чадахгүй штэ. Lumina-гийн бүтлгүү хайр шиг iStop-ийн энэ миний хайр Digital-ийн чамдаа шиг дуу гарч ийн үү? Хэзээш гарахгүй байхгүй. Бид нар бол тухайд өршөлтөөнтэй байсан. Эднийх тийм дуу хичлээс та тэгвэл манайх одоо тийм их шаайлтай. Зөрг оноо л. Ингээ нэг нэгэнтэйг өршөлддөг а тэр нь ч байгаа хөө. Чанартай уран бүтээл гардаг байсан шүү дээ. Би л одоо энэ сүүлийн хичнээн малчин болоод хөдөө байгаа ч гэсэн энэ чинь бас нэг сошиал орсон хөгжсөн байна. Доонуудын ганц нэг нь сонслоо. Учиргүй тийм халаадаг одоо ямар тийм дууч юм аа. Мэдгүй би л байсан. Гэхдээ ингэж бодож байна. Яг залуу үе бас сонирхож байгаа уран бүтээлүүд байгаа л та. Гэхдээ уран бүтээлийг тодорхой хэмжээний чанартай, чансаатай хийх хэрэгтэй. Итэр болохоор зөвхөн мөнгөний хэрэгсэл болгож харж нэгт хийж байна. Хоёрт хурдан хүнд танигдахыг бодож хийж байна. Тэр буруу биш зүг биш юм уу? Эхний ээжийн танигдах нь зүг биш үү? Мөнгөө бодоод хийгээд байна шүү дээ. Би зөв ингэж боддоо. Тэр үеийн нөгөө дуу яга хийт болдог байсан бэ? Одооны дуунууд яг тэмүр супер бүр амар одод гэтэр амар юу сайн холбоот. Олон юм байна. Олон юм байна. Гэхдээ тэгэл арай хөгшин байсан манай Эркэг л харалтай. Эркэгийн сайн нэг дуу гармт хийт болал. Эркэгийн дав дуу давж гарсан тийм дуу байна уу? Одоо энэ сүүлийн бацаануудын дуу байна уу? Гэхдээ би ботор. Гэ биш ээ чи баах. Өөрөөр хэлбэл хит осон уу? Тэр би гэлгэхэд ангихад авахгүй нөгөө. А тэр үед нэг бүх дуу хадгалах дуу хийт болоод штеп. Тэр чинь нэг юм баггүй. Сошиал хийх гэж байгаа байхгүй.
Тий. Ойлгож байна. Хүн болгон одоогийнх шиг. Хүн болгон зөвхөн ингээд эфемерал туу сонсно. Хүн болгон сонсно шүү. Хүн болгон. Ойлгож байна. Өөр юм байхгүй ойлгож байна. Эфемерс өөр юу ч байхгүй байхгүй. Тэр яг уу? Тэр дуу яг уу? Эфемерийн өнө гэдэг чи форматын дор нэгжилт байхгүй нэг. Одоо амигт бол одоо бүх дуу форматын оруулаад тэр дуу ихний топ 40 дууг нүдж шүү дээ. Тэр 40 дуу яг гэж кафед орсон ч явна, нойд орсон ч явна, рестанд орсон ч явна. Хүчээр ингэж автобусанд явна, таксинд явна, таксинд явна ойлгож байна. Тэгэхээр ганцхан дээр сонсож байгаа нь юу вэ? Ганцхан FM байхгүй тэр үед 2000 онд. Өөр юу ч байхгүй одоо сошиал, YouTube, юу ч байхгүй, Facebook, Instagram юу гэдэг нь тийм. Тэнгүүд яг хүм ганцхан хэрэгээ сонсож байна. Тэр туу илүү хит болоод байгаа байхгүй бас. Одоо үед яг гэж хүм болгом өөр өөр хайг үзтэг юм сонсоно. Ойлгож байна. FM сонсоод яваад байхгүй. Нэг дуу гартаа нэг хараад хайчна. Ойлгож байна. Энэ чинь шал өөр. Тэгэхээр энэ ертөнцид чинь хүн нөгөө зөвхөн тэрийг одоо чинь одоо ярьдаг шүү дээ. За, Майкл Джексон ягаад чинь дэлхийд дэв хамарсан тийм амар супер од байсан юм бэ? Энэ яг Майкл Джексон бүр би энэ гайхгүй санах ч гэдэг. Энэ чинь бүр яг улаан фин юм биш үү? Тэр бүжиг мүжиг яг хин юм. Тэр алдсан. Гөө гөө утга учирч нь дээрвэн дээр дуучдаг яадаг. Тэр чинь тэр үний талаар ингэж жигээр юу тэр үний нийгэм ингэж олох чи мэдхийн төлөө зөвхөн тэр мэдээллийг авахгүй байна. Тэ? Одоо үеийн одоо энэ орчин үеийн сошиал хөгжсөн үед бас лаг байна аа залуучууд тий. Гэхдээ татар сайд сэнгэлтхийг алаа хийчихлээ шүү дээ. Хуучны л бидний үеийн бидний яг доод үеийн бацаанаа шүү дээ. Батрий яг л дараа үе л тэ. Тий. Татарынхаа анх наад дээр бааврахаа гал ингээл ирж исэн парад парадокси 3 дуусар хоол эсвэл байхад анх би бас тосож аваал ингээл зөндөл тусалж исэн. Тэгэхэд яг татар шиг одоо тэг дүүргэж чадах юм сүлийн бацаанаа байна уу? Лаг хамтлаг байна уу бааж юм. Хара хуучин бооны хугархаа гэдэг шиг бид нар бас нөгөө одоо бид нар ч ахмад болчиход байгаа байхгүй юу? Залуу үеийн хипхоптай. Бидрийг одоохондоо уучлаарай. Нөгөө дээлний зах хертээгүй байна. Бидрийг эдгээр одоохондоо барах болоог байхгүй юу? Тэгээд бас энэ чинь том том мэрэл ингээд коммент бичээд уучлаарай гэж хэлмээр байгаа байхгүй юу? Байгаа шүү бидрийн юм. Сая 80 90-ад оныхаа амьд чөөгөөд харж байгаа байх тей. Татарын тоглолтын дээр ядар тоглолтын үзе гарахтаа хогоо аваа гарч байгаа байх тей. Бидрийн үеийнхэн тийм л хүмүүж үрсэн байхгүй бид нар. Тэр юу л да? Сая чинь Wonderbug-ын тоглолт ихэд дүүрэн болоо зү. Дүүрэн болсон шүү дээ. Дүүрэн болсон шүү дээ. Ер нь ингэдэг юм аа. Харин хипхоп шоунууд ер нь дүүрэн болсон. Гэхдээ ерөөсөө бүх тоглолт дүүрэн. Өнгөрсөн жилийн шоунууд дүүрэн болсон. Бүгд дүүрэн болсон. Энэ нөгөө залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх одоо Солонгос шиг, Япон шиг, Америк шиг гоё газрууд Монголд байхгүй учраас эдгээр ингэж байгаа байхгүй юу? Ажиллаж байна. Гэхдээ юу дүүрэн өмөр шинэ үеийн чинь бич нэг хүлэн зөвшөөрөхгүй байгаад байгаа юм биш. Хүн ахтай дээл цахтаа шиг үгийг хэлмээр байгаа тэр бацаанууд. За чи хэлээ. Тий, ер нь тэр бацаанууд өнөөдөр бас ингээд хойч үе тий урдх үе бидрийг буруушааж бидрийг одоо ийм юу яаж болохгүй байхгүй юу? Хэн буруушаад яг? Гүүгүү ер нь ингээд энэ тэнд ярианы сонсогдол байна л та. За за. Тэгвэл тэр хүүхдүүд бол хүүхэд шүү гэдгийг хэлмээр байгаа юм. За за. Тэгвэл Монголын хипхопыг та нар надтай ярих болоогүй нэрэ. Тэгвэл нөгөө ийм байна уу? Одоо ингээд альваа нэг үе айл тэр манай эрдний өмнө гэсэн одооны энэ хүүхдүүд гэдэг үг байсан гэж байгаа байхгүй юу? Одооны үеийн хүүхдүүд ерөөсөө болохгүй байна гэдэг. Манай эрдний өмнө байсан гэж байгаа. Одооны шинэ үеийн хүүхдүүд болохгүй. Аа тийм. Бид нар чи яг тийм болчиход байгаа байхгүй юу? Одоо яг тэр үе дээр ирчээд ярил л та. Гэхдээ хийж байгаа уран бүтээлүүдээ бас нэг энэ нийгэм лүгэ хандсан соёлд маш гоё гарах хэрэгтэй. Өнөөдөр дижитал хамтлагийн дуунуудад ер нь хараал юу ховор шүү. Эднийх ч гэсэн бах их ховор байдгийг. Манайх анхны гангстер дуунууд нь лаг тийм байсан. Сөүл рүүгээ бид нар энэ бодлогоч бас барьсан байхгүй юу? Аа тэр хайрын дуу мо бид нар хийхгүй шүү гэж чи яриад юм. Би л тийм яриаггүй. Манай хамт тийм яриаггүй. Тэр ярьсан тэр айстоп майстоп байгаа юм. Ер нь тийм. Тэгвэл айстоп люминайтер ингээ хоорондоо хичнээн юм ч гэсэн яг ингээл тайзны ард итэр учиргоо ингээл нэг зодтолтоод ингэдэггүй шүү дээ. Аль болох итэр би та нарыг хооронд нь эвдээ байхыг боддог. Миний шоун дээр ямар нэгэн зодоонууд юм байхгүй шүү. Ингээл хэлдэг байсан байхгүй. За ёо манай өнөөдөр нөгөө гоё юм. Юу нэ одоохон байж байгаа яг энэ дээр нэг асуулт. Хипхоп холбооны ерөнхийлөгч бодлогын алдаа юм уу эсвэл алдаатай ер нь зүйлүүд гаргаж ирсэн үү? Мэд зөндөө гаргасан л баг. Гэхдээ би өөр хүн өөрийнхөө алдааг мэддэггүй шүү дээ. Тэгвэл миний алдаанууд Ононоос арай анон арай илүү алдаанаас илүү үгүй алдаа нь арай бага тодорхой хэмжээний алдаа гаргасан л баг бас би бол алдааг нь хэлэх үү за гаргасан Японоор холбооны иргэдэж өөрөө пүүз барьсан анх
гадны шоунууд моонууд дээр барьж исэн бах өө юм байсан алдаа байсан бах өө байх бах өө тэгээд одоо тэгтээ Монголын хипхопи энэ зангидад бүгдийг нэг болгосон зангидад нэг болголоо бүгдийг бас рок попын төлөөн зөвшөөрөллөө одоо энэ бүх хипхопуудын нэгдсэн бидний чинь цоглуулах гэж бүөө зовон штэ маргааш 2 цагаас тоглолтоо шүхэд манайхан чи хүнд штэ унтаад алга болчихын тэгэл эдгэр чи хамгийн түрүүнд өглөө эрт гэрээсээ гараад бүгдийг цоглуулах гэж зовдөг байхгүй байж та би чи заримдаа оройны 7 цагаас тоглолттой юм чи би өдрийн 1 цаг тоглолтоо гэж хэлж чи цоглуулдаг байсан штэ манайхан бас хүндүүч штэ тэ чамд бол хийсэн гавья байгаа нэг цагц болгсон нэг юм дөрөгсөн тэ манай хамтаас бусдаар бас бүгдийг батсан байна тэг тахгүй энэ чинь бас манай шоунд ирээд дуулж дэмжээд оролцож байгаа юм чи тахгүй бацагтаал явна шүү дээ. За мэдээгүй бацагтаал дэмжээг ухаа. Зүгээр нөгөө хипхопыг хөгжүүлэх юм дээр л бид нар зүгээр за цаатахад ч яг ийм дээр нууцаа. Гэхдээ бүгд нэр очиж байгаагүй л дээ. Тэгээ зарим дээр за нэг том том арга хэмжээнд цаавс очиж ингэхгүй бол бас гэж тэгсэн юм бол байсан баха. Бүгд нэр очиж байгаагүй л дээ. Очихгүй шоу зөндөө баг. Бага бага. Нэрээ оруулаад зардуучаад ирэхгүй шүү дээ гэж бодсоо юу. Тэрчлэг тийм юм байсан баха тий. Басаа бас. Бич сөүлрүүгээ тэгээд нэ шоу менежер продюсер болоод тоглолтуудыг зохион байгуулдаг болоод намтаас тамтлаг 15 жилийн өвч би зохион байгуулсан шүү дээ. Би бас пиг үтчихлээ шүү дээ. Нэг л өдөр тоглох байсан баггүй. Хоёр өдөр тоглосон. Хоёр өдөр тоглосон. Би чи хоёр дахь өдөр би өөрөө санаачлаад ах намтаастайхантаа уулзалтаа тоглолтын зохион байгуулалт юм хийгээд бүх юм хийгээд реклам тавиад телевизээр зацсан чи би нэг юм хужаа очиждаг 96 66-атай энэ скатлийн дугаар зурагтаар реклам гарсан 4-5 дуудагаас миний ут шатсан шүү намтаастай реклам яваад тэгэн гут нь би за энэ тоглолт нь алах юм байна гэл нөгөө ч очи уулзаад 2 хоног тоглоё гэсэн юу яриад байгаа юм бэ билет милет яах юм гэхдээ зүгээрээ би мөнгө нь өгчихье гэж тухайд би тэтгэртэй яриад нь хэдүүлээд энэ 40-50 сая төгрөний урсгаа мөнгөний өгөөд хоёр дахь өдрийнх нь тоглолтын би өөрөө хоёр өдөр намтаас 15 жилийнхөө пиг үтчихсэн шүү дээ. Бүх хүлээд нь зарагдад дуусаад тоглолтуудыг нь худалдаж аваад байдаг гэсэн юм байна. Би ч дандаа худалдаад авчдаг байхгүй. Тэгээд дараа нь тойроод нөгөө тоглолтын зараа тэндээс ашиглав. Одоо л үхрийн шүү дээ. Мөч мөнгө үзлээ ял та. Яг л мөнгө сая сая таван зөвлөж шүү дээ. Нэг нэг ахын зүгээр аа ахын зүгээр нэг 50 үхрээр л авъя. Үхрийг бол яасан ч мөнгө болох хаа тий. Ер нь 50 үхрэг гэдэг чинь тэгэл 50-аас 70 сая төгрөг болж тарж шүү дээ. Зэрэг явж гүн шүү дээ. Ер нь одоо энэ бидний энэ идэт байгаа үхрийн мах тий бид нар бас нэг одоо энэ ирүүл эко юм идмээр шүү дээ. Одоо энэ экос шиг тийм үү? Бид нар бас энэ танаа нэвтрүүлгийг дэмжиж байгаа энэ байгууллагууд энэ хоол нь. Тэгэхээр бааврын үхрийн мах бол ирүүл шүү гэдгийг нийт монголчуудад би баттайгаар хэлж чадна. Тэрний төлөө зорж байгаа. Тодорхой хэмжээний өөрийнхөө хүрээний 1000 үхртэй урчвал тэгэл гэж байна. Яг хэдэн хэсэгт хэлэх юм. Тэгэхгүй л гоо юугаар хэлэх гээж магадгүй. Яг тодорхой хэмжээний дэмжлэг хэрэгтэй, спонсор хэрэгтэй шнь надад бас. Энд дээр бас хамтарч ажиллах тий. Төвнөөс шин хөдөө орон боломжууд байна. Өнөөдөр энэ хоол нөгөө алтан газар ресторан мэдэж байгаа юм яг энэ харин ямар гоё хоолтой ямар гоё ресторан байж тээ баян дүрэн зам дээр одоо яг гранд тасаг одоо яг Улаанбаатар төмөр замын удирдах төмөр замын удирдах газрыг ард байт юм шүү дээ энэ бол өнөөдөр энэ нар энэ брэнд болохгүй юм гүзэний авах гэдэг гүзэний авах энэ наач холбогдох үйлдвэрлэлийн шахах дахианы залууч боловч бол аюу гоё тэгээд хамт олднороо ирж хэдүүл гоё юм байна тээ энэ юу та эдгээр тэгээд юу басна нөгөө хүргэлттэй болчихсон байхгүй юу шинэ 2 цаг хүртэл бүх хоолнууд гарна хүргэлт гэдэг нь таах нэг орой нэг хоол олддгүй шүү дээ. Монголч хоол олддгүй шүү дээ. Бүх ресторан чи 10 гэсэн үг. Тэгээд өглөө онгоохгүй байхаан чи. Тэгээд таах хүн бас нэг утсаар уцтаад бас энэ алтан газар ресторанаас аюугаа захаар гэж аваараа гэдгийг хэлмээрээ. За өнөөс үгээс гой гой юм байна. Айлгч хандгаа өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлбарч таны төлөө үргэлж билэн харин та билүү. Хараа ингэж энэ асуухгүй ч гэдэг ба. Тоглолтуудыг худалдаж авдаг гэдэг нь хамтлагуудад мөнгө дутуу гэсэн тохиол байга. Бага.
зарим үед нь байгаа байгаа. Яагаад өөхгүй байх бас тэр юу байна шүү дээ. Одоо жишээ нь ингээд баавар хамтлагийнхаа хамаг мөнгийг аваад идчихдэг. Ингээд идчихгүй юм. Заг заг одоо шудраг гэдэг. Идчих байгааг тохиол байсан юм уу? За одоо би айгүй гоё яг өнгөтөр бодтоор ярьж өгье. Тавтыгээр ярьж өгье зэ. За дижитал хамтлагийнхаа студид дуугаа бичүүлнэ. Тодорхой хэмжээний клип хувц тэр тедэр хэн гаргадаг вэ? Би миний карманас. Би Солонгос бас ингээд манай ахмаг байсан тухай хасаа мөнгө аваад ингээд хамтлагийнхаа да хувц хонор эзэл хувц авдаг. Тэр мэрийгээ би ч ингээд зарим үед суудгаад авахлаа. Яг хөө тийм яриануд гарна л да. Учиргүй манайхан бас нэг тэгээд гомдоод хэлгүй л гээ. Студид дуу бичүүлнэ. Ямар зард гардаг чи өөрөө мэднэ. Клип хийхэд ямар мөнгө гарах вэ? Тэгээд тэр чи заавал 4-5 үржүүлж авдаг юм учраас. Юуг 4-5 үржүүлж авч ирдээ. Учиргүй тэр чинь амар мөнгө олоод байдаг юм байхгүй шүү дээ. Мэдээж авах юм аа авна шүү дээ бас. Тоглолт болонгууд хамтлагуудын тоглолтыг зохион байгуулж өгнө. Мөнхирээ бодоо ингээд тэмдэг хамтлагуудыг холбоо 15% авдаг гэсэн. Бусад бүх юм хийж. Тэр нь тодорхой байсан юм тийм. Тодорхой тий. 15% нь авна. Тэгээд бусад. Тэр чинь бол одоогийн продюсерийн үйлчлэг байсан. Тийм шүү дээ. Тэр чинь аль хэрэг би сэтгэл хийжсэн л аахгүй тухайн үед. Бүгд л мөнгөгүй бааврахаа мөнгөгөө ингээс тэгээч гээд тохоо хайд одоо ингээд бүгд л нэгтгэл. Тэгээд тэр үед чи ганц монитор бий л байсан шүү дээ. Тэгээ ингээд тоглолт моголтын хөдөлтад авчдаг ингээд урчилж өгөөд явдаг тийм л байсан шүү дээ. Флашийнхэн татарийнхэн бол намайг бас тийм муу хэлэхгүй бах уу. Ямархуу тухайн үед тоглолтын яг хэлсэн үнээр нь аваад хэлсэн үнд мөнгөний нөгөө л ингээдгүй хамтраад ажиллаад явдаг. Та тэр олсон маныга солонгосын казино дээр өгсөн гоё. Казино гэж юу лээ? Яг ба яг. Тухай дээр үе бас байна байна тий. Бас байсан баха тий. Гэтэ яалтчихв. Тий яг 15 авдаг ус ба яг. 15 штэ. 30 30 авчихсан тохиол байгаа юм. Ашгийн шүү. Ашгийн. Нөө зарлагаа хасан штэ бас. Аа тэгэхээр зарлаган дээр бас ахи ажиллачих юм ба штэ. За мөрөд төгжмөд болсон. Татна авчих. За Total Music гээд одорд нь ах байна. Би одоо тэдний насаар ойртоо. Яста хамтлаг болгон дээр нөгөө очиад юм ин аавна. Хөгжмийн. Эргүүлээд Total Music-ийн юмнтаа гоогоо тэнд дуудуулдаг, энд дуудуулдаг. Нөгөө хамтгууд их очтоохгүй манайхан бас хогин шүү дээ. Тухайн үед юм ин авчаад. Rock Pop-ийн шинэ жижиг сүнсийн тавга бид нар зөндөл зохион байгуулж ирсэн ингээл спонсор байгуулгууд. Одоо та хоёрын спонсорд рекламад байгаа цай ажилхам би бас тийм юмнууд хийн заримдаа манай дуучид морино яг хэрэгцээтэй үед хүнийг өста гондон ботны ашиглачаад хэрэггүй үед хайдаг тийм хогийн хүмүүс ч бас манай монголчууд шүү дээ ер нь бити тийм байгаараа л гэж хэлээ. Бааврт нэг зарчим байдгийн хэвчээч би одоо авсан ихнэр татсан тамхиа солиогүй ирэх юм шүү. Нэг юм амарсан бол би тэр үндэ хүрдэг. Тийм л ярих уу. Ер нь баг багта бааврч угсаа засахлах хөөхдөөс тодорхой л доо. Чи ер нь яг нэгдүгээр оролцож шүү. Яг төрсөн газар хань нэг. Улаанбаатар хотын 2 дугаар төрхөд төрөөд маш толгойт байсан шүү дээ. Толгойтод би 42 дугаар сургуульд анхны аас их заалгуулад 1-2 дугаар ангитай байж байгаа 2 дугаар ангитай 1 дугаар оролж шилжиж ирээд одоо энэ министр догши хойлгооч манай анги эдний анги шилжиж орчихсон. Тэгээд одоо ингээд бодглохлээр Монголын хип хопын бүх хамтлаг манай 1 дугаар оролцож гаралтай шээ. Тийм эднийхээс бусна ер нь. Тийм шүү. Баг тийм баг. Monster app. Ice stop digital guys. Тийм. Бүгд энэ мөнхөр app ч бас 1 дугаар оролцож манай. Батлах ч нэгдүгээр оролт байсан юм. Ингээ өвш зөндөө хамтлагууд байна шүү дээ. Ихэнх нь манай нэгдүгээр оролцох. Баяр тийм хаа. Нэгдүгээр оролцоос маш олон хамтлаг төрсөн шүү дээ. Манай цам гараас ялангуяа. Бидрэг тухайн үед аа итерста юу гэлт гэдсэн бид тэр яг нийгмийн дагаал нөлөө их байсан баг тий. Нөлөө их байсан. Одоо тэр үед нэг сошиал гэж байгаагүй. Хаяаны яах уу гэж өссөн шүү. Хай тав. Тэгээд энэ фэйсбүүк чинь хүч төрөн орж ирж Монголын энэ нийгмийг одоо нэр фэйсбүүкгээр төсөөлхий аргагүй бол арчилж тий. А фэйсбүүк сүлээд жоохон залхмаар шүү. Чи их тэтгэдэг онд танцлаа. Их нүртэйгээ би чи 2001 онд шүү дээ. А бас дээр үед энэ тий. Дээр үед 10 жилийн хүүхд багт нь би чин танилцаад
манай хүүхч одоо 21 энэ жил 21 нас. Оо. Би тэр танилцаад 22 жил болж, 22 жил хамт одоо 6 хүүхдийн эцэг аав болсон байж байна. Гэж 3 охин, 3 хүүтэй. Оо янцтай. Бурхандаа баярлалт шүү дээ. Тэгээд өнөрт юм шүү. Тийм байна тийм. Баямаа гадчихсан. Тэгээд одоо хөдөө гарахаар ёстой нэг олоолагийн бас хүч гардаг ухаан зургууд. Одоохондоо гарахгүй байна. Өөрөөр хэлбэл арай баг хэвээр нэг зинхэнэ төвөө гээд ингээд. Тэгээд одоохондоо гараад хүл нь юунд хүрлээ гэсэн чинь хот руу яваад гэнэ. Аа хоёр том бас тэгэл хот руу тэмүүлээл хаяа хэрэв зурвас хийгээд яг үүндээ тэгэл байж гин одоо хүний амьдрал болсон хой. Гэвч та 21 хүртсэн үнийг одоо 20 шүү. Тийм Улаанбаатар ирэхээр заримдаа унтчих чадгаа байсан байна. Энэ агаар давчтаад энэ шавар байшинт ч ингээд үнэхээр хэцүү бол тийм болсон байна. Цааш одоо хаана үлээ? Сэлэнгийн? Сэлэнгийн хөтөр шүү дээ. Монголын шивцаар гэж байна шүү дээ. Байгаль тасархаа. Шумуул их орно. Та нарыг бас албан ёсоор өрчөн шүү гэхтээ. Би баажиг бол зөндөө өрчсөн. Ирээ гэр бүлээрээ. Шумуул их орно. Байхгүй чи шумуул гэдэг дахин тэр чи сэлэнгэд байдаг аахгүй. Манай цусан болсон зэрэг шумуул байхгүй. Манай хөтөрт ялангуяа. Гой гэсэн тий, хөтөргөөр гой сонссон. Бас нэг их гэр бүлээрээ нэг амраад яхад шумуул байхгүй шүү дээ. Байх л ч дээ. Сэлэнгийн шумуул гэдэг чинь тэр хөдөр чинь энтэй тал руу арай юм салхитай, модтой учраас арай баг шумуул. Арай төөр юм сонсоо. Яг гүзээдэг мүзээдэг тасрах гэж байна. Аа гүзээдэг нь тасрахаа. Манай өхөр хон ман чи ингээд бэлчээрт гараад ам ам нь улаагаад ирэн шүү дээ. Гүзээдэг нь ицсэр бол. Антидитэй. Тэр юу түүл гүзээдэг гоё гэж хэлдэг. За хипхопын хувь тийм байлаа. Гэр бүл мал ухааны хувь тийм байлаа. Тэгээд ер нь бол сүүлийн жилүүдэд цагдаа сэргийлэх. Тэгээд тэрийг ингээд хэвлэл мэдээлэлээр нээлттэй яриад янз янз юм болсон юм нэлээд. Тэгээд тэрэн дээр ухаарад эргээгээд битийн хэрэглээрээ залуучууд байгаа гэдэг. Ер нь одоо эргээгээд яг тэр талаараа хэлэхэд ер нь бол залуучууд яг тэр нэг хар зүйлээс л холоох хэвээр байна тийм. Юу хамгийн гол юм чинь тэр шүү. Залуучууд. Би ер нь арх хэрэгэлдэггүй. Огт хэрэгэлдэггүй. Яг тухайд нэг яг тэгтээ баригдсан би болохоос бүгд хэрэгэлж үтсэн юм биш. Яг хэрэгэлж үтсэж байгаа л баригдсан шүү дээ. Би зэрэг ер нь ганц баригдсан би болохоос бүгд хэрэгэлж ирсэн баггүй. Залуучуудыг хол байгаа гэж хэлмээр байгаа. Энэ бол Монголын нийгэм буюу Монголын залуучуудад маш их хор хөндлөлттэй юм зүйл шүү. Танаа нэвтрүүлгийг бас үжиж байгаа залуучууд ханд хэлэхэд энэ зүйлээс хол байгаа. Тэр тэгтээ яг ингээд одоо ингээд гудамжинд гараад харахаар чи би мэдхгүй. Тийм их байгаад байгаа юм. Мэдхгүй. Би одоо энэ ертөнцөөр чин тасраад 8 жил, 8 баг 10 жил болцсон. 10 жил гэдэг чинь аль 12 3 оны үед тийм 11 он тий. Одоо баг 12 жил болчихлоо шүү дээ тий. Тэгэл гудамжинд тийм их байсан юм жоо. Тухайд л байсаа байсан тийм. Үнэхээр байсан. Гэхдээ манай энэ Монголын цагдаа, эргэн цагдаа лаг шүү дээ. Та паурт энэ зүгээр хийгэж үзэх гэж ингэ барьчих чинь үү те? Үзчих яхад бариад авчих чинь. Ер нь гэхдээ цагдаа лагаалаг энэ ажлаа сайн хийж байгаа ер нь те. Нэг бас их дэмжмээр байгаа бид нар бас тодорхой хэмжээний өөрсдийнхөө сошиал хайгуудаараа. Мэн баажич хаан гэдэг шв би нэг ягаад хаан гэдэг вөх нэг Калап Хаус. Аха. Манай супер дагш та. Алстай клуб. Нэг удаа би нэг Калап Хаус руу орсолч илмал байчих. Оо. За юу муу гэж тэгсэн намайг. Ой мой гэж. За уучлаарай хаантаа гэвэл яач юм бууж өгчөө. Оо гэхдээ одоо нэрээ тэг Калап Хаус руу орхоо. Тэр байд юм уу? Бага юу? Байна лээ. Байна уу? Хүн багхгүй хаа. Хүн цөөхөө. Нэг хідэн групп хүмүүс л. Тийм үү? Маш гэхдээ бааврыг нөгөө яг түүхээр гоё юм л да. Ягаад гэвэл бас бидний одоо яг хүүхд залуу нас яатчгүй юм хип хоп хөгжимтэй холбоотой. Өдөр шөнөгүй бид нэг хоорондоо өрсөлдөлт те Монголдоо энэ үйлдвэрлэлийг таниулах гээд маш их зүйл хийсэн л дээ энэ тамлахууд. Маш улаан амтууд байлаа шүү дээ те. Хамгийн анхдаа одоо үндсэн таваас хулаад те. Тэгэл агшига одоо ингээд high top digital бүгдээрээ те. Энэ нэлээд олон энэ бол зүгээр нэг хүний хүчлөөр биш байхгүй. Маш олон хүний маш олон хамтлаг дуучтай те. Айл дараас ингээд татар юу гэдэг ингээд бүгдээрээ тастай нөгөө мөхөрөө флаш бүгдээрээ орно шүү дээ тийм ээ. Бүх төрлөөр нь хөгжүүлж байгаа байхгүй. Бүх төрлөөр. Тэгэ тэгжиж өнөөдөр яг яг нэг юм нүүнэ. Өнөөдөр яг ингээд өнөөдөр гэр гарахад 2023 он тийм 20 жил. Аа. 30 шүрхгүй шүү дээ. Хэрн бол. Тэгэхэд энэ жилийн хугацаанд энэ урлаг ямар амар хурдтай хөгжсөн байна. Тэ? Бид нар ямар их гоё тарай тарьсан байна те. Өнөөдөр бидний дуг шинэ 1 цагаас хойш өглөөний 6 хүртэл тавьдаг үе. Клип харангууд хаадаг үе те.
хараад хэлтэйгээд явуулдаг үеэс эхлээд энийг ингээд бүх хүн өдөрнөөсөө энэ урсгалыг ерөөсөө ирээдүйд хүүхдүүд ингээд сонсоход гоё болохын тулд энийг ихээсэн. Өнөөдөр ямар байна? Өнөөдөр шинэ залуучууд. Өнөөдөр нэг дуу дуулаад тэр дуу шууд хийт болох хэмжээнд хүрсэн байна. Хүрсэн. Энэ үнэ шууд магаснаас нь 2 дахьсаа 7 хоногийн дараа шууд мөнгөө дуулах хэмжээнд авчиж байгаа байхгүй юу? Би нэрээ түр асуу үнэ шууд наад чинь байшин барихад нөгөө хундаан барьдээ шүү дээ. Энэ хундаамыг бид нар бүгд маш сайн тутагсан байхгүй юу? Энэ хундаа бат бөх байгаад тултай одоогийн залуучууд та нар яваа шүү гэдгийг бас хэлмээр байгаа. 7 хоногийн дотор л тхэн дуу хит болоход магаш мөнгө болно. Бидний үед мөнгө төгрөг олон болно байхгүй шүү. Одоо яг тэрнээс чинь ингээд тэр тавьсан хундаан дээр чинь клик клик бум те. Джидсан, Rocketbay гэдэг ингээд цэцээ. Одоо ингээд дараагийн шинэ үе. Би нөгөө юуг асуух гэдэг. Одоо яг тэгэж алаад байгаа нөгөө уран бүтээлч байна уу гэсэн. Сая Монгол төрийн наадмаар анх удаа хипхоп төгсгөллөө шүү. Тэрэн дээр гарсан жи бол ойлгомжтой. Энэ хүртэл ямар ё олон жил итуула. Чи бол яг өөрийнхөө бас бор зүрхээр яваадсан шүү. Сайн. Ян Мужи гэдэг нэг гой залуу шүү дээ. Тий, гой. Монгол свэг гэдэг Монгол соёлыг 74 өндрөөсөө мандаа нэг хэрччих гэдэл ингээл дуун мунда тийм үг хэрэглэл явж байгаа чинь тэр Монгол ямар хин гэнэ? Ян Мужи. Ян Мужи. Би өөртөө сонсоочгүй мэдхгүй юм байна өөртөө. Тийм. Болж явна чи бас. Бүгд тийм гарахгүй байна нөгөө. YouTube бол байж байгаа өөртөө. Бага бага. Гэхдээ би тэр ям сая тэр наадмын хэлтийг бол үтсэн. Жи бол алж ийлээ. Үнэхээр гоё жи. Нөгөөх нь байна. Нөгөөх нь байна. Аа за. Тэр хэлээд байхгүй. Би дуугүн дээр сонсож байгаа юм чи одоо. Оо шинэ үеийн дүүгтүүд алж шүү дээ. Төрөмж хийсэн. Стадионыг бол бүгдээр дүрж байгаа шүү бас. Тэгэхээр жилд 1-2 дүүгээд шүү дээ дүрж байгаа шүү. Тэр тухайн үеийнх нь сонсож байгаа шинэ генерашнуд тэрийг сонсоод байж байгаа. Тэгээд сүүлийн хипхоп шоу хийгээд байгаа нөхдүүд бас энэ нөгөө хит мөнгөний урсгал болгоод хит нөгөө мөнгө эд материал мөнгөтэй л болж юу ч хийсэн яадын гэсэн байдлаар бас ингээд олон удаа хийгээд байгаа юм бол энэ маа нөгөө үзэгчдэд сүулдэ татамжгүй тийм ямар сонирхолгүй болгоод унгаах вэ тэ чанартай яг чийстний хийдэг тийм бид нар хипхоп бас тэгсэн шүү дээ тухайн Энэ 7 хоног болгон топ 10 өргөө кино театрын юм уу чи байнгын шоу хийсээр байгаа унсан шүү дээ бид хүн үзгээ байсан яг тэр шиг давтагдахгүй тэгээд яг чанартай 1-2 хон тийм шоу болдог тий одоо энэ play time гэдэг шиг нэг тийм хип хоп нэг тийм ийм гоё яг нэг тийм нэгцэн наадам тиймийг бол одоо ингээд хийдэг баймар байгаа хэвгүй ер нь тэр нэг төрөний юу гэсэн хит тийм дооны мөсөн Ялтчгүй нөгөө хит гэдэг үндэсний төлөвийн нэвтрүүлэгч нөөрэө яг нэг хилцүүлэг болонтой болсон шүү. Яг нэг хилцүүлэг яваад рок попынхан оролцоод хилцүүлэг авсны дараагийн дугаартай хипхопын нөгөө бүх хамтлагыг үзэж байгаа анх удаа ингэж микрофоноор тий үзэл бодлыг сонсч байсан байхгүй. За энэ нэвтрүүлэг Монголын үндэсний телевизийн хамгийн их үзэлттэй тухайд Монгол телевизийн тийм юу явуулдаг гэсэн юм бэлээ. Судлагаа Тэр хипхопуудын бидний орсон тэр шоуд нэвтрүүлэг хамгийн их үзэгчтэй тухайн үед тэр жилийн тийм нэвтрүүлэг ба шагнал авч ирсэн одоо давгах. Тийм үү? Тийм шүү дээ. Энийг бүр яагаад ямар сайн мэдэж байна вэ гэхээр манай хамтлаг бас нэг 5 жилийн аага хийх гээд Монголын үндэсний олон нийтийн телевиз давгах дээр очиод нэг өдөр дижитал хамтлаг Монголын үндэсний олон нийтийн телевиз бүтээн амжилтсан шүү дээ. Тэгэхэд одоо энэ Куланда гэдэг их чинь дарга нь байсан. Куланда гэчих Монгол телевизээр бүр хурал дээр ууралж ирсэн гэсэн. Юу вэ? Бүтэн өдрийн юу чинь дандаа дижитал хамтлаг нь баавар одоо яагаад байгаа юм бэ? Бараг Монгол телевизээ худалдаад авчихсан юм уу гээд тухайн хин найрс загинж ирсэн гэсэн. Өглөө хөтөлбөрөөр нь манай хамтлагийн тухай гараал өдөр ингээд оройн хийт мэд нөгөө бид нэвтрүүлгээр ороод ингээд бүтэн ингээд Монголын үндэсний олон нийтийн телевиз бас тухайн үед Монголын хипхопыг маш их дэмждэг байсан. Бүх ингээд нэвтрүүлэг. Лүминогийн тоглолт болохч бүх юм дээр ингээд тийм за бид нар чи балкад наадаг байла. Одоо энэ мөхирэв хамтлагч хамгийн анх над дээр ирээд ахаа бидрийг дэмжээч гэж тэгжээсэй. Тэгээ миний шоу хийж одоо балкад наадаг сургуулиудаар явдсан да. Яв та нар балкад наа гэд. Одоо энэ ерхэл шин хамгийн газрын дид дарга хийгээд байгаа үйлсээ чи мөхирэв хамтлагч байла шүү дээ. Анх ирээд. Та нар ямар амтлах юм гэсэн бууны нохот гэд. Юу хуцаад байгаа нэрээ сольж гэд би чи. Тэгээд нэрийг солиулж ийлээ. Тгээ мөхөрөөд болж ирсэн баггүй юу? Тгээ илэр чи миний баскатыг наадаг байжгаад хип мөхөрөөд хамтлагч манай холбооны хипхоп холбооны шоунд орсон байсан. Өөний октоос мөхөрөөд рүү амар урамжээ тий. Амар нэгээс. Тим нэртэй байсан баггүй анх. Энэ бас түүх шүү дээ. Өөний хонгол
Энэ бас хамтлагийн нэр шууд өөрчлөгдөж хоёр хол хүн байдсан юм шиг. Нэг нь Боингийн зургууд гэнэ. Pop Pop Money Power гэнэ. За Боингийн жагаа ах байл. Нөө Rock Pop-ийн нэг хамтлагуудын цинг наадмын дараа шоу хийлээ. Аа. Rock Pop-ийн чинь бүгд мөнгө өгдөг арахгүй гэдэг. Аа. Тэгээ нэг ч хамтлаг гарахгүй, дуулахгүй. Тэгэхэд тухай фризон байсан. Тэгсэн би шууд толгой ажиллаад жагаах зэрэг очиад жагаахан хамтлагууд гарахгүй зэрэгтэлч орилоод хамтлаг нэхээд байна. Манай хамтлаг галлаа, та манай хамтлагийн мөнгөийг хамгийн түрүүнд өгөөч шүү. Тэглгүй яг юм дээр гар гэж. Манай хамт чинь нээлтийн хийгээд манай хамтлагийн араас хамтлагууд гараад фризон мон гараад дуулаад оройн нөгөө хүлэн авалт болоо баг зингрийн амна. Оо ингээ ширээцсэн. Тэгсэн нийс салаад нь жоохон мууцсан. Баахан битсэн болда тавьдсан. Тэгэл намын тасчихын камертаны хэдэр орж ирсэн юм уу? Буруудалтай машин унцсан бизнес классаар нисэн юм уу? Бацаанаа тэдэр их болж байгаа юм. Ингэж байгаа гэж тэдэрийг загнаалахсах гэрсэн. Тэгээд маргааш ирж мөнгө авцгаа яв гээл. Маргааш нь очиод бид тэр нөгөө үйлдвэр дээр нь очиод мөнгө авъя гэж очисон чи. Баахан тэмээний носон цамц үгтэй. Яа жагаахаа та одоо болоо шүү дээ. Манай хамтлаг хамгийн дөрөнд гараа байсаа та одоо юу цамц цамц үгтэй. Бааврт ноолоор булсан тэмээний носоо гар. Айста балай ирэхэд баахан тэмээний нос цавч өгчсэн. Тэр тэмээний нос чинь бүгдээр авсан. Тий, бүгд авсан шүү дээ. Танаа тий, аваагүй юм байхгүй. Тэр чинь мөнгөний орон тэгээд тэр чинь юу өөрөө юм зарчихсан. Өөрөө юм зарчихсан байхгүй хүчээр. Гой гой хүндэлтэй. Гэхдээ Боингийн жагаа ах бас гоё хөө. Бидрийг бас их дэмжчихсэн шин. За. 2000 оны сонгуулиар нөхөн сонгуулиар Боингийн жагаа ах Булган аймгаас нийт өсчихсэн байхгүй. За. Дайм банк хоёр хөө манай бүх хипхопод явсан юм бид. 16-аа. Хоод өгөхгүй авч явсан хагаал Эрдэнтед аваачаад булган шууд буулгасан нөгөө шоуных нь нээлт болоод нөгөө хүмүүс нь нэг хорхоо өгөөд битэрд очсон шүү. Бахаа хорхоо өгөөд нөгөө ч өөхтэй бах идэж чадахгүй манай. Тэгэд оройн буудалтаа ороод тэгс нөгөө ч над дуурлаад баавра хэлсэн шүү. Мөнгө төргөө авалт хоол мал авч идэл дээ чи ганц хорхоо гэдлээ өсөөд байна. Манай тэгдэг байхгүй. Өөртөө гараа хэлээч биш та нар. Тэгээд дай байх юм би тэгсэн байхгүй гэсэн чи. Би та одоо хэлэн мэлэн гэдэг. Тэгээд бүгд босоод гарах гэсэн жагаах ороод ирсэн байхгүй. За юу гэж та нар гэсэн. Оо унтах гал ирсэн. Унтгаа. За гарах. Тэгээ маргааш нь бид нэр Эрдэнтед ирээд Эрдэнтед би чинь оо манай хамтлагийн Бобоч манай хамтлагийн Захоо ирээд пүүз нь хулгаад алдагдаад Эрдэнтед илгийн болсон баг тухай. Тэгээ жагаахтай бид нэг тим айгуу гой гой паянгууд байд юм аа. Тэг мөнгө авсан уу? Авах шүү. Бид нэг 16 хүн буцаага тэр нэг автобустаа жолоочтойгоо 16 мянган төгрөг өгөөд замдаа нэг хүний хоол идээрээ жолооч нь би яах гэсэн чи яад юм бичээ. Чи яа гэж чиэд өгсөн. Өөрөө мэдээд яах вэ? Тэ камтгаа машин хэрэгэн эвдрээд хэвчээ. Тэ Эрдэнтед бид нар нөгөө тоглолтоор явдаг байсан нэг ихчгүүд би чи нэг 33 арав байл л тухай уцаа зараад бид нар хоол моол идэл тамхи тариа аваад ирж байсан. Чи яа вэ тийм бичигээ. Ой. Баяр хүсвэл. Хэцүү юм бэ яасан. Бид нар бас үнэхээр нэрэ энэ урлагийн төлөө энэ нийгмийг юг хөгжүүлэх гэж бид нар бас зөндөл юм болж байна шүү дээ. Дас тус эхлээд бир үгүй их тэгээд тарихдах тэгээд хариуцлагатай тоглож энэ бүх зүгээр л хөгжүүлдэх зорилготой гэдгийг санаарай. One click, one frag, one expert. Тэгээ тэр нэг юм ингэж тийм ингэдэг үнгүй нэг гэсэндээ юу ячиж штэ бахан тоглож тоглож явуулж яснаа буцаач чи тэ тэгээ буцаж ирээд хариугаа ч юм уу барих уу аа барина барина тэгээ тосох үедээ жага ахчих бас хөгжим техник өгдөө тэгээд тэр үед бид нар чи нэг алтан шонкор гэж аваарц наадам хийгээд жага ахчих хөгжмөө өгчсөн нөө цирк битүү цирк бид нар чи хийдсэн анхны хипхоп аваарц гэдэг Танаа хамтар шагнал авч ирсэн шүү дээ. Чи санд юм уу дэрэг сандгүй юм уу? Хипхоп алтан шохор наадмаас хамгийн лаг клипийг танаа эдний хамтлаг авч ирсэн. За тийм баха. Одоо доо мартчихжээ. Хамгийн шилдэг залуу хамтлагийн чинь татар авч ирсэн баг тухай. Тэ шилдэг хамтгийн чи айстоп авч ирсэн. Манай хамтлаг бол юм авч байгаагүй. Би нэг өөрөө зохион байгуулсан болохоор ерөнхий л шоу авилгатад юм өгчлөө гэд боо хийлэн болно гэд Тохоо үед манаа нэг чамдаа мундаа ч бас хийд болцол явж ирсэн үе яггүй. Гэтэл наад зах нь яах гэсэн. Одоо ч гэсэн энэ шагналд авч байгаа шагналууд болж байгаа хүмүүстэй ингийн мартаа аюух татдаг юм. Монгол ер нь занал та. Бүх юм айлхан шүү. Гэтэл яа энд нөхс юм ч одоо энд нөгөн дараагийн шагналд энд нөхөхгүй энэ гомд. Тий яг. Энд нөгөр гэдэг ингээд бүх хүнд өгдөг одоо болж болтгоо юм.
Үнэхээр тэр жилдээ мундаг бол тэр хүн 10 шиг энэ авалта. Тийм байх ёстой байхгүй юу? Ер нь бол энийг Монгол хүн хизээд цусандаа энэ 60 онд байсан, 70 онд байсан, 80 онд байсан 2003 онд байж л байна. Энэ нөгөө наадмаар нөгөө тэр үндэ алтан гац өгч эндээ яач одоо эдний эн чинь нөгөө нэг энэ хоёр нам одоо бидний удирцаар өгөө тийм нэг балаа олгойчлаа шүү дээ. Чи ихтэй тэнд ч гэсэн орцоо яг тэгсэн бохоггүй. За клипийн люминод өгчээ. Хамтгийн айс тоглоо өгчээ. Хинийч хомдохгүй бүгд ингэ. Гэхдээ яг тэр чинь яг номинациуд дээр тухайн үе шагнадтал өгчсэн юм бохоггүй. А явуул нь ч өнөөдөр яж энэ Оскар үнгийн мундаг бол Грэмми шиг дээр мундаг нь бол яах вэ? Хэдэг авчих вэ? Оскар дээр тухайн жилийн шилдэг кино нь 10 шагнад нь авчих шүү дээ. Тэгээ тийм л байх юм шиг байна тий. Үнэхээр алсан бол чадсан бол тэр хамтлаг 10 шагналынх нь 10 номинацийн 8 нь авч болох байхгүй юу? Тэгэл ёстой. Харин тэгэл ёстой байсан. Та нар яагаад бас ингээд рок попынхантай нийлчихээд хэд тоног актив бас эдэрч ба шагнал авчих. Бид л байхгүй шүү дээ. Тэр чинь тэр үед ингэсэн. Би наад чи таа. Хамгийн ихний асуу. Петрович олон жил болоог байхгүй юу? Бидний тий. Бидний өмнө 90 онд амар болж байгаад 90 оны үед амар болж байгаад 2000 гараад байхгүй болчихж байгаа. Тий, ганц л хийсэн. 2000 нэг л хийсэн байхгүй. Тэнгүүд Yobi Fast те. 2000-аад хамгийн сүүлийнх нь хийгэнгүүт тэнд нь бид нар хамгийн оны шилдэг нөгөө залуу хамтлаг гарч ирсэн хамтлаг чинь 2000-аад бид гарч ирсэн. Гарч ирсэн. Бид одоо шилдэг шинэ залуу хамтлаг наваад дараагийнхтэй нь 3 авсан юм. Шилдэг хипхоп хамтлаг, шилдэг эдэг дуу. Бид чинь Петрогийн 4 шилдэг байхгүй. Тэр үүсээ хамгийн сүүлд тийш хэмтэйг л авсан хамтлаг байхгүй. Ер нь 4 дахь шилдэг байхгүй. Бид Токийн Тэгээ тийч бол юм байхгүй л те. Одоо яа гэдэг нэг гоо би өөр тедрийг ярьж байгаа. Онон бадах багт төрлөө тийм байхгүй. Тэ энд нөхчөд тэмдэгч тийм байхгүй. Тэдэр бол яг тийм дэлтэр тийм байхгүй байгааг. Хүмүүсүүд нь өөр л те. Тэр чинь чи бол яг хипхоп албаны ерөнхийлөгч болохоор чи бүгдийг бодсон байгаа байхгүй. Тэгвэл болох эдэр хэвдээ ойлгохгүй болохгүй. Баяр шоун дээр хаарандаа задлахгүй. Нэг нэг анги гэхэд аюу төвхтэй байдаг юм байна хипхоп бодчих. Яг үгүй хэлж байгаас те. Тэгээд өгчсөн тэгж л өгсөн байгаас. Өөрөөр чинь юу яаж болоогүй юм шүү. Тэгэхээр чи нэг шууд яг ингээд нөгөө дууг нь болоод өгч чадаагүй юм шүү. Гүүгүү ер нь тухайн үедээ аль аль нь лаг байсан тэрүүд нь л өгч ирсэн байхгүй. Тэр чинь бас нэг хийтийн давка ах орцсон бавууг нь лав сурунгаа шагнал гарцуулдаг нөгөө Монгол ардын хувьсгалт намд байсан талигаш нөгөө улам шоуг батдаг. Улам байх сайд, улам байх сайд ирээд гарцуулж ирсэн. Батэд тэр яалтчгүй угаасаа яг хоцго зөндөг гоё юм хийсэн хэлсэн. Гэтэ яг нөгөө үнэхээр чаддаг намддаг байх хэвээр л та. Тэр бол анх энэ Монголын хипхопод Монгол орон даяар аялан тоглолт гэдэг юм чинь анх би сэтгэж илээ. Хамгийн анх манай хамтлаг тойрч илээ шүү дээ Монгол орны чинь. Хипхопоос тарахцтай гэсэн баха. Бид нар чи яг эдэр 9-ийн үеигтнээр одоо энэ 3 охиныхын чинь манай хамтлагийн ховт салхад зөрүүнд нь гардаг байл шүү дээ. Дөрөнгө аваа авцсан. Аваа авцсан. 3 охиныхныг дагуул авцсан. Тэгээд манай нэг дуун дээр хамтарт дуулдаг байхгүй 3 охин чинь. Ямар дуулаа? Усан нүдэн гүнж дээр 3 охиныхын дуулдаг. Тэгээ бид нар нэг хувцас шалах үед 3 охин гарч тэр хэтлийг хөгжөөдөг тийм байс шүү дээ. Тэгээ 21 аймаг явахд ер нь гайгүй явсан баха тий. Гайгүй гайгүй. Тэр нөгөө нэг дахин юм юм онд очихоор ингээд нөгөө хамаг юм ингээд булаачдаг байсан, шүүждэг байсан гэж тийм болж байна уу? Болж. Миний малгай цалгаа шүүрээ аваачдаг шүү дээ. Сэлэнгэд. Оо би чиний юм кепиг малгайтаа. Сэлэнгэд дуулчаал гараал ирсэн чи машин дээр суучихсан нэг бацаа. Бааврахаа кепиг өгчөөч. Юу хуцаатайгаан 100 доллар авсан малгайгаа юу гэж хамдагч юм. Ингээд хилээл хаалга хаага суусан сап малгайгийн минь шүрээ аалах тат. Оо богоон дагуураар аалах гэсэн төхөр өстө. Хойноос нь хөөгөө бараг дараа нь өө бид нар сэлэнгэ тоглолцоор өст нөгөө хатаа чи малгай хавцаа өдөөс. Аа яасан гэж. Яа дахан бас нэг баахан хөөхтүүд бид нар ингээд тоглолцоод гараал гар хэсэг гэл бид нар гар хэсэг авдгүйс. Ингээд харсан нэг дөрөв бацаан гар хэсэг зурчаад байц цаанаас 20 хэдэн бацаан гүгэж ирсэн. Тэгэхээр би Канадад авцгаа гацсан. Тэр чинь өөрөө болж байна. Эцэг Канадад авцгаа гэсэн чи ээ. За за гэдэг. Тэр чинь чиний олгой байсан гэсэн. Тэр чинь нэг олгой. Байж. Яс нэгэнд нь өгн. Бусд нь Канадад авцгаа. Том ба. Юу ч хийх чинь үхээр өөр юм биш. Аа маарга маарга хорч чи үтсэн чи. Байж сонс гэсэн чи. Бүгд эргээ сонсчихсан чи. Нэгэнд нь өгн. Бусд нь Канадад авцгаа гэдэг аим. Чи үхээр том байж. Юу ч хийх чинь том баха юм те. Гэхдээ одоо тамаа цааш энэ одоо тэгээд ямар ч хэлсэн нэг энэ Монголд хипхоп урлагийг одоо энэ Монгол ардын нам нэг үе бааваргүй байгаагүй шүү дээ. Баавар зохион байгуул баавар хий гэдэг байлаа шүү дээ. Тэр залуучуудын хараг хэмжээ шоу тоглолт бүх юм би зохион байгуулдаг ус. Ингээл Монгол ардын өсөлт намын аль нэг арга хэмжээнд намаас намаас хийгээд тэгээд тэгж хийгээд намаас хийдик ах уу?
Өтгөл тухайн үеийнх нь ханшаар бас ингээл зарим юм дээр чинь бас намын бодлог модлог гэж үнгүү дуулж өгдөг байсан шүү дээ. Би ч намын гишүүн ерөөсөй байгаагүй. Нодлонгоос эхлээд намын гишүүн болсон шүү дээ. Аа одоо нам руу орчиж байгаа юм уу? Уу яг хөө зүгээр нэг намын гишүүн. Хөдөөр нутагч нь бас их талцдсан юм байна уу. Хоёр нам. Аль нэг нам байхгүй бол болохгүй байх. Маха баг цэгэр ухаанаар мутчих гэдэг. Бараг тэгэх гээд байгаа юм чинь. Жинхэнэ улс төр тэр хөдөө байл шүү. Энэ малчинд тэгээд намын юу бас тийм хэрэгтэй байна уу те? Тэгээд яг одоо иргэлэгч мөрлөгч байхгүй одоо ингэж одоо хөшөжөөд одоо нам амд орох зүг үү? Гүүгүү зүгээр би ч одоо ямар солиорч юм шиг энэ тэнд нэг нэр дэвшин машин тийм байхгүй шүү дээ. Зүгээр намын гишүүн болсноороо бас тодорхой хэмжээний давуу тал байгаад байна. Гүү нэг тийм нэг тийм давуу тал байхгүй. Гэхдээ тэр сум орон нутгийн чинь бас нэг тийм улаан чигэр гэсэн юм байна. Хөдөө орон нутгийнхний Тэгэхээр ч чамтай улаан үүрэг тэр community-д орохгүй бол тэгэл гадаа нь л тийм шүү дээ. Аа, гадаа гарах гэдэг. Зөв чи яасан зүйл. Одоо яг одоо тэр үнэн л дээ. Одоо яг тэгээ манайг засагдаж байхдаа чи бас маний үнэлгээтэй байхгүй болс үхрэм мөхрөө яачих чи юм лээ тий. Тэгтээ тодорхой хэмжээний энэ засгийн бодлогыг бас дэмжиж байхгүй бас энэ засагч бас ардаатай оноотой энэч байна. Зөв шийдвэрүүд зөндөл гаргаж шүү дээ. Энийг бид нар бас хэрхэн юм хэлж яахгүй бас болохгүй байна. Чи дараагийн сонгуулаар цэнхэ гараад ирэх үү чи дуусах нэ. Ардсан намынхаа ерөнхийдөө хогин ш дандаа хөдөлгөлтэй сонгуулаар мөнгө өгдөггүй ш бид дандаа. Ардын нам чи арай бас санахтай шүү бас. Аяар тийш авч явсан ч мөнгө юм нөгдөг. Ардсан намынхан бол өстой хоншооргүй. Манай хамтэг зөндөө сонгуульд нь явж дандаа хөдөлгөлтэй. Бид л мөнгө авдаг байсан. Хамгийн хоншоортой Жэнко батлаггүй байсан. Бид нар чи анх гişin болохт нь явж ирсэн. Машин өгдөөсөн мөнгө өгдөө яг таг хэлсэн юм дээр хүртэл юм биш. За, Бажиалтын хэмээд төгч хоолыг та энэ бүтээгдэхүүнийг аваад хөлдөөснөөс гаргаад ерөөсө 20-15-аас 20 минут зэмээд итгэл танд маш их цаашаа хэцүү ресторанны амтыг нэвтүүлэх болно. Баж өгөр бити уцаа орлоо төгөө. А би энэ таг яг энэ юу яагаад сая зүгээр юу яссэн тий. Бача юу явлаа? А манай. За бичнэр огт уудаг үдчих тийм уудаг байсан мөн үү? Ер нь зүгээр нэг огт хэрэгэлдэггүй ш. Амьдралдаа юу? Амьдралдаа. Ихдээс асууч. Амьдралдаа танилцахад уудсан уу? Ерөөс амьдралдаа уу? Маач юм л өстэй гоё юм шүү. Ерөөс үдчих уугаа. Хаа яг нэг ганц татна гэж байхгүй юу? Согтж үзэггүй юу? Хүндлмээр зам шүү. А манай ихнэр уу ш та арай хаяа. Айл гитний аргич юм байх. Хари. Аа тийм. Миний гаргасан агуу өгнүүдийн баажигийн агуу өгнүүдийн нэг байхгүй. Аа за за. Айл гэрт эргэж ер нь нэг архич нэг архич байдаг. Байд юм байна тий. Чи биш үү? Тэр нь бол манай эхнэр бол таарат байгаа юм шүү дээ. Тодорхой. Уу нуу. Тэр яг уу яг уу. Би ч тэгээд гараа явчихдээ шүү. Цухтаачдаг. Бас бас чанга шүү. Чанга шүү. Ахсан цогтой мөхтөөр нь тагу. Тагжсэн тохиолдол байгаа юм надад 20 дэн жил. Гайгүй ба байна бас зүгүүр жав шиж мэдэх гээд үзээд нь шүү. Ихтэр нь шартчих юм уу? Хаа нэг шартчих шүү. Хаа нэг шартнаа гэж бантан мантан хийж өгчсэн түүх байгаа шүү. Одоо тэгвэл энэ нөгөө тайлгч гээд манай монсын хандгаа тайлгч гээд юм гоё зүйл гарсан. Тэгэ энийг бол тав хүн энэ бол нөгөө уухын өмнө дараа өглөө гэж гурван бит гэхгүй. Аа за. Тэр ганцхан нөгөө уухад л гацгууд гэж бас бити андуураарай. Энэ ингээ үйд чинь нөгөө илгээж хамгаалж байгаа гэхдээ зүгээр ууж байгаа шүү гэдэг хэлчихвэн. Тэгэхээр эрүүл мэндэд нэг хэрэгтэй л дээ. Тэр энэ нөгөө хандгааг бас манайхан бас мэдж аваарай гэж хэлчих шүү гэдэг юм бай. Гэр дээр нэвтрүүлгийн төсөлд өгнө үү? Эхлээд өгнө үү? За. Тэгвэл эхлээдээ хайчихна. Одоо цаашдаа ер нь юу хийж бодож байна? Хөдөөнөө сайхан малаа маллаа 50 амдрыг гэж бодож. Гоо гоо би одоо бизнесээ ямар ч зэглүүлэх. Асуу надад хипхоп болбог одоо буцаж сэргээж мэргэл гэсэн тийм тэр бод байхгүй зүгээр. Оо ер нь урлаг руугаа орно шүү дээ. Ер нь шоу менежергээ хийн шүү дээ. За за за. Чи хамтлагийн аамаа байна мас тодорхой. Яг тийм хамтлагийн хувь. Энэ урлаг гэдэг зүйлээс чинь хэзээш хинч холдож чадахгүй шүү дээ. Монголын хипхоп удаас хамгийн анхны Монгол улсын сажин цэргүүний ажилтнаас цол тэмдгийг би авч ирсэн. Мо тийм үү? Тийм. Хэдэн онд вэ? Танах хэдэн онд авч ирсэн? Бид хэдэн онд өглөө 10 жил өдөр өгсөн. 98. 2008 юм уу? Тий, эдгээр чи 2008 оо. Би чи 2007 онд авсан байхгүй хамгийн анхны стаг. Гэтэ тэр одоо тийм юм дий. Тэр нь яа. Гэвь чи чи төрөөс олгосон имийг бааж бид нараас хүндлэх хэрэгтэй. Төр бас бидний имийг тухайн үед нөгөө Монголын соёл урлагийн газрын дарагч энэ Эрдэнэ Атга байт дууч юм байсан. Мэд бас энэ Монголын хипхоп урлагт их зүйл хийж байгаа юм чинь. Дүг бас ингэ шагнаа гэд манай Дөргогийн Дөрго шоу гэд тухайд апог компанитай хамтарч ажиллаж байсан. Одоо энэ UB Hero шиг
дөргөө пиа бид нар сурсаж ирсэн. Тэр шоу тоглолтын дээр намайг Монгол усын солил зүгээр ажилтар шаг. Чи тийш хипхопын хамгийн өгшөө солил зүгээр ажилтай юм штэ. Тийш штэ. Хамгийн ууг юм штэ. Тийм юм тий. Би чиний 20 эдэн CD одоо энэ хипхопод хамтлагуу тий. I Stop, Манах, Мөнхирэ бидрийн Палаш Малашын CD-нүүд дээр би ч хамтарч ажилласан байт. Тэр миний ивент гэсэн Палашын CD юм. За, давхарцсан тоогоор 1600-700 тоглолт цохон байгсан байт. Хөдөө орон нутг. Би ч Монгол усыг нэг 5 удаа бүтэн дөрсөн. Тэгээд 10 эдэн CD-нүүдээр хамтарч ажилласан байдгийн одоо энэ Монголын хипхопын бүх одуудын гаргасан хипхоп бүрд одоо бондон гаргасан тоо бүгд би зохион байгуулж бүгдийг би спонсорлож гаргаж ирсэн доонууд байдгийг. Тэр их молсон мөнгөө тэгээ бүгд өхөрл болсон гэхээр. Энэ өхөр чинь миний сүүлийн сар огсоос бизнесээс олсон мөнгө шүү. Аа чи тэгж ярих уу? Тэр мөнгө эхлээд Солонгос руу ингээд мөнгө явсан байхгүй юу? Тэр мөнгө эхлээд казино руу ингээд чамтаа амд явсан байхгүй юу? Би Солонгос карго ажилладаг байсан шүү. Тэр мөнгө чинь карго тавьж үржигдээд өгрөөсөн байхгүй юу? Холбоо гацаа. Нэг их тоглолтын мөнгө явж л байгаа. Хипхоп бүрд чи хэдэн онд лээ? 2003 баха. 3 байна уу? Тэгээ 2003. Ер нь зөвхөн тиймэрхүү ингээд нэгдээд хамтраад нэг ер нь дуу хийчихин тухайн цаг үедээ ингээд зүр үлдчихэж байгаа боловч эргээгээ сонсоод гоё юм байна. Тийм гоё. Одоо тэр өөрөөр амьдэрцгээе гэдгээ чи харсандагийн амраа найз ах анд минь анх надтай баавра хипхопод хамт хийя гэд. Тэгсэн чинь амраа ах маань скайтлаас нөгөө өөрөөр амьдэрцгээе гэд нөгөө скайтлийн нэг үйлчлэгээс мөнгө шаардсан байсан баг. Би мэдхгүй нөгөө хит хитгээ цоглуулаад айгуу гоё дуу хийгээд өгсөн амраа ах маань ай зэрэг топ цогцолчихсон. Амраа хаа гэхээр тэгээд манай амраа ахч гоё л доо. Яалчгүй бас энэ Монголын рэп техно хипхоп түүхэндээ үлдлээ шүү дээ энэ хүмүүс маань тий. Амраа ах гоё гоё. Мада энэ хоёрыг бас хүндлүү шүү дээ. Мада бас их тийм хөдлөмөр шүү дээ. Би хар санаа чинь хойлхнаа байж салаад ах энэ хоёр одоо интернет ганцаараа дуудаад. Танах 6 салаад ахт хоёр хүн нэг салж хоёр сар. Харин тийм ээ тий. Тэгэхээр би нэг өдөр нэг арга хэмжээ зохион байгуулахгүй. Хар санааг дуулалмаар байна. За. Хар санаагийн мөнгө тохироод авчлаа. Би ч дундаас нэс нөгөө зулцсан мөнгө авна шүү дээ. Тэгээ амраг тедэн дөргөөр доолохох тгий гэд өрөөд ирлээ. Мадаг бас тэгэл мөнгө нөгөө тэр хоёрыг хойлон гэн. Тэгээ хойлонд нь хэлэхдээ гой цэнгэр бичэгт ирээгээд. Хойлогийн цэнгэр бичэгт ирүүлээд хойлог айхад нөгөө юу вэ баарэг. Цогт болуулъя гэсэн юм аа. Цугсаа ичих гэсэн. Тэрээс чи хойлогийн тэгээд нэг тайцан дээр дуулалцсан. Сая манай хөдөр сумын 50 жилийн нодлон болоод. Жохлон баясгалын хоёр. Сүүлийн 10 жил тайцан дээр хамт гараагүй. Энэ хоёр хамт дуулаагүй. Тэгэхэд энэ хоёрыг хөдөр сумынхаа 50 жилийн ой дээр хамт дуулалцсан гэж. Бат чид бол одоо ч гэсэн үхрэмхэр асуудал болсон. Чи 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 яаж болох вэ? Чи юу нэг хөдөр сумдаа бол зүгээр яаж ч идэж болох юм уу? Чи хороо хийсэн байна. Ямар сум? Манай хөдөр сумынхан бас сайхан алдсан байна. Чи чи газар нутгийн заахаргүй. Газар нутгийн заахаг болчихчих шүү. Энэ бол сэлтэ энэ хэрэг мэдчихэ хэдэн үхрээ яхаа мэдчихэ. 200 үхрээ мэдчихэ бас. Олон тооны үхрээ шүү тэ. Тэгсэн чигээр дөнгөж стартап бизнес гэсэн юм өдөр. Эхэлж байгаа гэсэн үү? Наад зочондоо ус юу гэнэ? Тарт. Чи юм амт амт мэд хэрэгтэй. Амттай юм хаа нэг идэж шүү дээ бас гоё. Чи нэгтэй царай байга хахаар яг нэг. Юус арих уудах хүмүүс насаар арих уудах юм шиг санагдаж байна шүү дээ. Яг наад гэж хүмүүс хэлээд байгаа охин намайг айгуу тийм арихчин царайтайг солиороод ичээ. Би үнэхээр уудах шүү дээ. Тийм үү. Би бол за сайн. Тэгээ тэр бол саний бол ялч юм арихчин л гэж бодож ирсэн юм тий. Тэгээ царайч шүүс жоо юм уу? Арчим гэж бодох нь цаашаа зүгээр уу. Чи манай нөө Баска гэдэг найз өгдөн шүү Баска. Тийм. Тэр мөн найзгээ хоёр нэрээ алдсан тийм. Биш, мачи тэр Баскад амар айдлах шүү. Тэр тэр хөөрхийст гинтэд алдсан тийм. Тэр бид нар хоцтой тэр чи баавар гэдэг байхгүй. Аа. Асан чи би нэг бахан бид нар жи бид нар шоу ихгүй юу? Лаксиг нэг шоу нэг Баска амт ихгүй юу? Тэгэхээр хүүхдүүд ирэл гархас зураадсан чинь тэр яг байна баавар хасаа таа баавар хасаа үгүй. Хөөсөд. Чи хүүхдүүд татсна баасаа татсна. Баавар хахаа юус гэж хөччихсэн. Төстөөд хайчих байхгүй. Намаг юу гэдэг нь очоод авчихжээ гэдэг чи. Миний өгөөдөр оол. За амсараа. За. Тэгэхээр чи бол бас ер нь баска та хоёроо төстөө царайтай гэж бодохоор миний найз ямар царайтай та бүхэнд ойлгож авч байгаа хэрэгтэй. За би гүзэл тэмдэг. Дээр ихтрээс асуух хэрэгтэй.
Эхтэн хүн гэхдээ царайлаг чухал байдгүй юм те. Ер нь. Энэ ч бас гой царайтай. Чи ч юу нэг олон хочтой шүү дээ бас ер нь. Би харин баг хочтой шүү дээ. Бага. Хоч байхгүй шнэ. Ер нь багт ч өдөөс юм. Яг ч хочтой өсөн. Баавар гэдэг юм шүү. Баавар гэдэг хочтой хойлгоо өгсөн шүү дээ надаа. Бааврыг юунаас өсөн бэ? Бааврад өсөн юм ягаад. Би баг өөртөө өгсөн гэсэн ч болно л та. Ингэсэн юм. Би хойлгоог ангид шилжээ. Хоёрдугаар анги өгөхт. Аа. Шилжээд очлоо. Тэгсэн. Шинээр ирсэн хөгтгэл. Хойлгоо чи 1 2 дугаар салааны ширээ төсч ирэл чамаа хин гэдэг юм гал. Батбаяр гал. Хичээл дараад уулзнаа гал. Энэ хоёрдугаар анги хөгтөд хоорондоо таталдах гээд. Аа. Би ганцаараа та нар бөөнөөрөө нээлчээд бити бааварлаад агараа гэсэн чи хойлгоо өө мө баавар гэд. Анги охтууд миний талд орцсон бүх банд нар нэг талд ингээд анх зодолтой талцчихсан хэрэг хоёрдугаар анги. Тэгсэн хойлгоо би бөөнөөрөө та нар бөөнөөрөө нээлчээд бити бааварлаад агараа гэсэн чи өө мө баавар гэд. Тэгэл баавар гэж болчих юм. Нэг өдөр ингэ дурчлаг авахад юусэн анги нэг хоёр гурван дахь удаа болсон мэт хэрэгтэй. Тийм. Манай нэгдүгээр атмын чи хойлгоо би чи хоёрдугаар атмаа байлаа шүү дээ. Хоёрдугаар яг ятаргаа дөрөвдүгээр ингэ болсон чи. Энэ манай нэг, энэ манай хоёр, энэ манай гурав, энэ манай дөрөв чи. Доороос нь төлөө. Доороос нь төлөө. Чи манай энэ дотоотоо зодтолтох учраас зүгээр зүгээр ажиг хүн зодтолтох гэж байгаа тийм. Яагаад намайг баг зодтолтоод нь. Ятаргаа тийм. Тэгээд аюу гэхдээ дөрөв нь нөгөө дээр ирж байгаа гоё тийм. Өөр үл бод зогсон. Цус гараа зогсон. Тэгээд болоо. Хамраа тусгаар үзэх. Дөрм яг тийм. Тэр чи гоё ирчүүдийн дөрм байгаа шүү. Ингээд дээшээ ингээд цухаараад олцдаг. Тэгээд тэнцэнэ ингээд хүндлээ хадгалаа гэж хэлдэг. Тэ шинэ үг шилжиж ичгээр заав доороос зодуул. Тэ зодохгүй гэж болно шүү. Чи дээл зодтол тэгэл. Намаг яг дөнгөд л дөдгөрөө гээд нөлөө цуглуур орж оруулахд би оройд явчихсан зодчихсан. Яг тэр өдрөө зодчихсан. Нэг хүүхд. Ой дөрм тийм. Яг хүүхдүүд донд байсан хөө. Одоо ер нь тэгтээ багсаж байгаа хөө. Одоо ер нь манай хүүл авч шинэ зодоод хийж үзээгүй л байгаа. Ер нь тэгтээ л бүүлий гэдэг юм байх бүүлэд нэгж ярддаг шүү тэр зүйлийг юусоо байхгүй байна хамгийн муу байхгүй болж байгаа байхгүй болж байгаа хаа гэсэн а гээд зордлоо гэж үжихгүй хаа хүүхдүүд бол нөгөө ангитай бол хүүхдүүд бол дураараа зорддог шүү нэг насалдаг ноцтой хөдөлгөөний хүүхдүүд зорддоо байж байгаа шүү тэр бол сургууль хамаарахгүй юм лээ юунаас яриач гоё паянгуудаас гоё яриач шич нөгөө монголын хамгийн паянтай хүмүүс нэг шүү харцангуй гайгүй шүү миний паян чи би нэг тийм ёко тэгэл анх одоо энэ ерөнхий сайд асан алтан үеггүй маа нэгдүгээр бол бас нори алтан үег бас нэгдүгээр бол бас нэгдэж шүү. Манай хамтдаа дөнгөж дуулж эхэлж ирсэн. Тэгэл бид нар чинь тайцныхаа арталтанд байжсан шил одоо нэр төвшгч маань алтан үеггүй өөрөө штэ. Ирээл за та нар чи ямар хамтлаг үлээ байлаа гэсэн. Өөрөө хэн бэлээ яах ч байгаа гэж би чи тэгсэн чи нэр төвшгчгээ тэгээ загдсан биз дээ. Тэгээ тайцан дээр гараад дуулж бид нэгдүгээр бол анх дөнгөжл нэг 2 3 удаа тайцан дээр гарсан юм аа. Аа тайцан дээр дуулсан нөгөө тухай задаа модоо хийгээл цагдаа нарт барьдгүйсэн манай хороолын цагдаа нарч урт хамгаалтан зогсчихсан. Надраа ингээд гайхаж хараад бид заа дэ бүгдээ хараад шүү өрг гэлтсэн. Зэрэгт бүгд өргөө. Энэ хүнийг дэмжээрэй зэрэгэд анх сонгоо 2000 оны сонгуул тэгж явж илаа. Норвегийн алтай уух гот анх нэрэ тэг талцчихсан бид нар. Цагдаа нар гайхсан гэж байгаа. Цагдаа нар гахад чи манай намайг барьд задаа ихээр барьд цагдаа нар чи урд хамгаалтан зогссон байсан надраа ингээд хараад энэ одоо хэцээдээ дуулдаг болсон юм байна. Гэтэл нэргээс гой гой түүх байгаа 2000 оны тэр хипхоп бол тэр бол өрсөлдөө маш ихтэй. Одоо энэ үйлдвэрчний үйлс солилтын ордонд бид нар айстоп бүжиглээл төрүүлээд гарч ирэл энэ төмөр замын одоо энэ баяр дөрж карамара гэх чинхэн логруудтай одоо нанаа байнга зодоо хийдэг болж шүү дээ чинь төмөр замынхан та гараад зодооны талбай ихтэй тий тэгэл авто заагаал бид нар зэрэг парктэр зодоо хийн одоо энэ хотли хүнээ мөнэ гал бид оддолох усн дээр бүжигэнд гараал зодоо хийн сансар микрийнхэнтэй байн нэгдүгээр ороод таван шар махийнхэн чинь нэг тал олон тэгээд мөнхийн зодоо хийн. Тэгэл ер нь мөнхөд л манай нэгдүгээр ойлгох нь ялдаг байсан шүү яг үнэн л тэр. Атмаа ихтэй газар л таа. Байр болох нэг атмаатай яа. Байр болго атмаатай. Орцсондоо баг атмаа байна. Одоо манай энэ гайси мөнхөө байна. А тэр ч том атмаа. Том манай нэгдүгээр ойлд бас мундаг зодтолдог манай том ах байлаа шүү дээ. Мөнхөө байна, төгсөө байна тий. Гой үзлээ тий. Сайн үзэн. Байр болго. Эрхмэч бас байрны атмаа юм шүү. Манай эрхмэч бас Мэний маа нэг бараг зүрхний баронктой ирэх мэт сайн үзнэ.
нэг хэсэг энэ Lumina чи Monterey танах чи нэг хамт том хийсэн биз тээ. Хоёр тоглолт хийсэн шүү дээ. Анхны цагаан сарын тоглолт чи битэр хийсэн шүү дээ. Хамгийн анхны цагаан сарын тоглолт. 2000. Тэрнээс чи хойш та нар нэг шоу хийхгүй байж байгаад эх мөч чи бас нэг хэсэг хип хопыг батцсан байсан шүү дээ. Шоу. Тэгэл миний ирүү ихсэн баггүй. Эхний дуусаад чи гэсэн дөө. Эх мөч чи хамгийн наадлын барь шүү дээ. Хоёр дахь удаа. Хоёр дахь удаа. Манайх чи 8 дахь удаа. Эх мөч чи манай нөгөө анги. А нөгөө анги юм уу? Эх мөчээр хамт зодоо ихээр гар их нийлнэ. Би тэр ингээл бүтэр бөөнөрөө явж гал зодоо ихэд эх мөчээр хамгийн түрүүнд гол оройлтон зодтолдог байлаа шүү дээ. Гар их нийлж хүн зодно. Тэгээд юу нэг гарга тоо моо юм хүн зодно дээд яа. Пүүзлийнхаа юуг бол гаргаагүй юм тоогоо. Яг нийт хэдэн пүүз барьснаа юу содоолох. Ер нь одоо тоог нь алдчихсан шүү дээ. Тийм бах тийм. Аль эртэл 40 хэд гэл явчихсан тэгээд алдсан да. Хасч дээ. 40 хэд гэл явчихсан гэж шүү дээ. Тэгээд одоо манай бэлгэрүүд бас нэг бэлгэр өлтөгчдөөс бэлгэлж байгаа. Ма хоолтой брэндээр ярьсан дүр дээ чи. Тийм. Ярьсан. За. А нэвтрүүлгийн ивент гэж PC мол энэ зүгээс нэвтрүүлэгт орж тэгээд ялангуяа нөгөө хөдөө орон нутгаас ирж оролцооч тэг цаг цаваа гаргаж холоос орж иж оролцсон баярлаа гэдэг энэ ухаалаг юм жиг бэлгэлж байгаа. Гар уцтайгаа холбох юм бол нөгөө зүрхний цохол, бинжингийн индекс, өөх булчингийн харьцаа гэдэг бүхэн мэн дээр гардаг. Чи наад дээр нөгөө ухаалаг баярлалаа. Тэг тарах юм бүхэн гарах. Бүр жараа гарахгүй байна. Ухаар гарах юм бол хаглаа хаглаа. Шууд. Энэ хөвөл нүцгэн гараа зогсох юм бол бүхэн ер нь гайгүй байна тий. Мэдрэгддэг. Тийм зүйл багад байгаа юм. Тийм за тэгэл түрүү хэлсэн нөгөө айл гэрт нөгөө нэг аргичсан байдаг гэдгийгсэн шүү дээ. Аа. Тийм танаа хүнд гой бэлэг өгнө. За. Гэвь өөт чинь юу юунд амжихгүй чи үгүйс байх хэрэгтэй. Илгээж хамгаалах хэрэгтэй. Хамгаалах хэрэгтэй тийм. Таа мэн илгээ хамгаалаарэ. Одоо нилээ шүүлтүр мүлтүр нь хэцүү болж байгаа гэж нас өндөр болохоор. За. Юу нэг ихтэй ихнүүд бас жоохон халаад их юм бол хэцүү үст юм даа. Гараа явцсан зүг шүү. Чиний бас тэр зүг шүү те. Тэгэхээр манай ихтэй хөрөл арх уудаг. Пяв уудаг гэхгүй. Тэгээ пявандаа явчихна одоо нас өдрнөөс явж байгаа шүү. За. Нас өдрөд явчихна. За тгүүлийг тэрмчид зориулаад пям дуртай гэсэн мэт те. 10 үндсэн үндсний үлдвэл 10 үндс те. Одоо энэ юби хэрэгэд пявч шүү дээ. Герман технолог Монгол шараарыг. Эхний юм бол нэг. Бүтээгдэхүүний дээд жил. Эхний юм бол оройн нэг онцлогны нэг. За. Нөө. Нөө юм шүү. Тий. За торт огно би бас. Цааштай гоё. Гэрийнхэн дэга. Чи одоо хийж боцох юм. Одоо нэгт хэмээ хоёр дахьаас боцсон аа чи нөгөө ажил амжуулах гэсэн чи одоо тэг шондгоо олчлоо шүү дээ. Харин тэгвэл сая бүр машингу нааша юу яаж. Зовж лээ. За Улаанбаатар хотын хамгийн амттай тарт. Гоё. Тийм аа. За, үнэхээр гоё амттай юм байна. Тэгээ наач бол бүр гоё. Гэрийнхэн дээр. Тийм ээ. Одоо манай хоолтойхон бид нэг хоол нэг нэг хөргөчтөнд нэг хаалгаж байгаа байхгүй юу? Бид нэг тэр нэг матууда гахаа энэ нааш цааш ойр штэ энэ. Яг хятад хоолохгүй юу? Матуу гадаа бүхэн тэр халаагаад 15-20 минут хадаалаа. Бод бэлэн бол. Энийг бас идэж үз аягүй гоё шүү. Мэдээж үүдээ бид нэг спонсорудаа баярлалаа. Манай Экос. Тэгээ хамгийн одоо спортын хамгийн гоё юм нэрүүд миний хамгийн гоё усл та. Тэгээ шүтлэгтэй бүмлэгтэйгээ байгаа. Ахтын манай спонсоруудын нэг. Тэр Craft Cola, Craft Cola уусан бүр амтанд нарц ингээд хоёрын зэрэг хөлөөс. Гурыг дуусчихсан шүү дээ. Гурыг дуусчихлаа. Тэгээд мэдээч хэрэг манай хамгийн нэг байсан анхны нэг спонсорыг одоолт явуулчихдаг. Тайлагч PC Mall. Болгон мань уусны дараа өглөө нуух юм бол та шалталтаас гэтэл ингээд тэгээд бидний дугаараар хийсэн амттай холоор дайсан алтан газ зэрэгтрааныхаа үнэхээр гоё алтан газ зэрэг шүү, тийм. Шалтлаг бол үнэхээр янз бүр. Хүмүүс та бүхэн явж байгаа хоолоо захиалж хүмүүс дээр аваарай гэдэг юмсэн. Доор уусруудтай тийм. Доор утсуу дараахгүй хаа. Чи дураараа чи чи юусаа. Юусаа болж байгаа дэрээс батчих гэх юм шиг байна тий. За тэгэд цаашдын ажил амьдралд нь бас уран бүтээлд нь яад бол уран бүтээлч хүн учраас өндөр амжилт хүсье. Тэгэл уран бүтээл газар бизнес нь бас амжилт хүсье. Том бизнес зорьсон баа маа. Тэр бол тэгтээ ер нь хаа хаанаа хэрэгтэй. Ирүүл мах тэгээ дээрэс нь хариуд нь хөдөлмөрийн хувьд үр шимээ өртөх мөнгөө авах гэх тээ. Чи нөгөө уран бүтээлээс ганцаараа уран бүтээл нэг гаргаж байгаа болцсон шүү дээ. Ганц нэг уран бүтээлүүд байгаа шүү. Бага бага. Оо, миний хайраага байгаа шүү. Тийш тий. Тийш тий. Тийш тий. Оо, миний хайраа байгаа шүү. Оо, миний хайраа байгаа шүү. Тэр тоо юу нэг яаж хийхэр усэ. Оо, миний хайраа. Батака битэрэл гаргасан шүү. Батакаал цохоогоол батакач манай хамтлагийн батакач ер нь хавэстэй. Одоо манай хамтлагийн 100-80%, 90% батакагийн цохосон бүтээл. Одоо яг This is life миний хайртай хүмүүс цомог гэж чинь бүгд батакагийн юмнууд байгаа шүү. Чи тэгээ өө миний хайраг өө миний хайраг яса батакад хэлсэн юм. Би нэг юм
нэг гоё хайрын дуу. Хоёлаа нэг хайрын дуу хийе гэсэн. За тгийгэл тухайд нэг фонограм нь олцсон байсан. Тэгээд ган түр хар фонограм нь хийлгүүлээд тэгсэн клипин дээрээ битэр чи ингээ би нэг баахан гинж минчтэй батака гинж байдгүй. Адилхан битэр нөгөө юу Зэт гэд хипхоп хувцсны дэлгүүр байсан шүү дээ. Тэднийхээс чи спонсорлуулаад хувц сонор яагаад гинж минь авдаг охгүй. 3 3 гинж, эмэг мэмэг бүгж мөгж ингээд авсан. Тэгсэн батака мань зөөхгүй гэдэг. А би зүүчигээ бүгдийн зүүчигээ баяа ядаг үн клип болоо гаргасан. Чи таарал зөөхгүй тэр одоо. Харин бүгдийн зүүчихгүй юу зэрч. Түүчиг мэж зөөхгүй харин тий. Оо эсвэл сүртэй шүү дээ. Тэ эмхтэйг энд дуллаа. Жаз холон. Эмхтэйг нь жаз холон дуулсан. Амар. Тэс гой дуулдаг шүү холон. Холон шүү дээ. Үнэхээр гой хаалаатай. Супер супер тэ. Тасгаар. Тэр үед тэгээд яагаад дуучдын өөрсдийнхөө клипийн тоглохгүй өөр эмхтэйгэнд болоод тоглолоо. Холон айгуу тийм зэвүүн бахгүй өөрөө. Клипийг хийх гэж ин гэсэн чинь за одоо хуцаа өмсөж чинь гэрээс нь очиж авах гэсэн мөрцс. Алгалц. Холон чи өөрөө тоглолтгүй шүү дээ. А тийм үү. Тэ. Ай стоп юм бас зөндөө дуун дээр дуулдсан шүү дээ. Тэгээд яг клип хийхээ хулаа өөрөө тоглоддог байхгүй алгалчихсан. Аа. Тэнгүүд нь чи заа нэг хөрх өх юм байна гэж хайсан уу? Тэгээд дарахнаас нэг охиолсон шүү дээ. Чи мисс өсөн юм шүү дээ. Тухайн үед нөө загвар өмсөгч Эма агентлогийн охин баггүй. Тэднийхтэй манайч бас хамтарч ажилт үзсэн. Тэгээд тэднийхээс манай нэг 2-3 клипэн дээр тоглолдсон шүү дээ. Сүүл цайрлээ юу юм дээр тоглосон. Тэн чамруу нэг Бавархав гэхэл хипхоп болмоны анхдаас эхлэн ерөөд ихшээл ер нь октод хөдөлсөн зүйл агай их мессеж ирдэг байсан уу? Гайгүй шүү. Намаг ч нэгс ямар тоох ш. Гэвч чинь царай төсний юмс биш ээ ч одоо энэ ч юм. Гөөгөө ер нь нэг тухайн үед бидний октод зүгээр байлгадаг байсан шүү дээ. Яаж зүгээр. Өдөртөл 50-60 дуудлага октод залгаал танилцъя гэл тээ. Одоо бүгд хүний ихнэр болцсон хэдэн хөвгд гаргацсан явж байгаа л та тий. Тухайн үед хутлаа тий. Манайс их ашиглаа тий. Тэгээ тухайн үед дүр нь байнга штэ. Аа байнга штэ. Тэнт бол дүрс утас байнга дугуураас та ихнэр байнга хардаас та юу охтой яриад байгаа ингээл. Би ч урлагийн үнэстэй гэлбэг. Урлагийн юм чи өдөртөө 50-60 фэн тэгээ ялгүй яах юм тэгээ. Аа. Юм байх юм шүү. Одоо авчих. За яг энэ манай нөгөө бэлгэмээ нэгс ирж байгаа шүү. Хөлтөгчнөөс гарч ирэв. Хөлтөгчнөөс. За баярлалаа. Энэ бол түрний нөгөө Холли брэнд юм. Тэгээд нөгөө E-Mart FS GS тэ намгийн бас болдор байгаа. Яа. Халагаад болоо би л. За. 15-аас 20 минут халагаал. Дээрээс манайха тиш юм бол хэлж байгаа нөгөө бүх одоо утаснуудыг та бүхэн тэр сума Galaxy S23 Ultra хамгийн өндөр хүчин чанартай Samsung утасдгээ та бүхэн энийг бисимаа савт зорж аваарай. Яг бол ямар ч уурчлага байхгүй дизингэр болоо таг өссөн газраасаа өөрийнхөө юг үзүүлээд хамгийн сүүлийн утсанд явах бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр электрон бараг дээрээс нь чартаа бүх төрлийн гэн Apple, Huawei, Samsung гаруудыг зөвхөн PC-мөрөөс аваарай гэдэг юм. Тэ мэ? Тийм. За тэгээд гурлаас та 2 цаг сайхан ялцлаа нөгөө буцаад 2000 оны хипхоп руу аялах гоё үед яа гэх юм бол яг тэр үед юу болсон бол хөшгөний ард юу болсон бол гэдэг чинь одоо та хэд л ярихгүй л өөр хүн ярихгүй. Чи тэг хөшгөний ард жоохон ганц нэг жоохон дэлгэдэг үсэн тэ. Бацх нэгэ бацдаг байсан шүү дээ. Бацсан шүү дээ. Бацхгүй бол манайхан ч айгүй хүндөөч шүү дээ. Ер нь. Би чамаа бацдаг байсан чинь нүдэрээ бол арсан арсан. Манай тийг л манай тийг ч бид ч одоо бацудаа тахгүй л тээ. Манайс бусдын бас хөргөн бацдаг гэж харсан. Заавал тийж бацх шаардлага байдаг юм ер нь. Тэгвгүй бол бас манайхан чинь болдгоо байхгүй ер нь. Нэгэ чихэнчээ илүү ойлгохгүй маханчээ илж ойлгохгүй яа гэдэг систем явж шүү дээ. Түүний дуудлагад заавар мах байх юм хэрэгтэй биш гэж хэлээд болохгүй нөө ирэхгүй ойлгохгүй нөө. Аа. Нэгж нийлүүлж бацхын тулд жоохон тийм хэрэгтэй байна уу те жоохон цэргэжил тагс цэргэжил байх хэрэгтэй байна. Ер нь бидний 70 80 90 оных нь тийм заавар хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол болохгүй юм шиг. Болохгүй. Одоо бол тийм нийлүүлсэн сайн юм шүү дээ. Одооны хүүхдүүд одоо энэ эргээд хүүхдтэй үг хэлэх ингээх нэг юм. Миний уу юм уу их аава та юу яриад байна гэхээ гацаад одоо чимэг өлчлөг шүү. Баргу. Тэг. Тэгнэлтэй. Одооны хүүхдүүд хамаагүй их хэцэлээд үзэл бодлоо чөлөөтэй илэрхийл сурж байгаа л да. Одоо нийгэм хараа. Бидний үеийнхэн бол гэртээ бид нар хоолоо хийгээд идэж чадна тийм үү? Одоо бидний хүүхдүүд бааж юм чадахгүй хоолоо хийж идэж чадахгүй. Яг энэ бүтээгдэхүүнөө ч одоо зүг алах байхгүй. Ийм юм аваад гэртээ халаад хийтэл гардаг хүүхдүүд болж байна. Яг нөө. Тий. Гэхдээ цагаат тул хийд юм лээ. Цагаат тул юм бол хинч хийд юм лээ. Хөө хийчт юм лээ. Солонгосын одоо үеийн нийгэм гэртээ хоол хийдэггүй шүү дээ. Ер нь хаасаг үгүй юм. Тий, бүгд гадуур хоол хийдэг.
Тэр солонгосноос чи чим солонгосыг бас галцсан удаа бас. Юу нөгөө юу бас нэг Улаанбаатар хотод би одоо өөрөө нэг тийм ийм хоолны газар нээ гэж бодож байна. Баавар, баавар тоо. Бааврынхаа үхрийн махаар хийсэн тий. Өөрийнхөө тижээгээд яаж байгаа үхрийн махаараа нээс нэг тийм эстраны хоолны газар тий. Гол нь ирүүл. Тэгээ одоо сүүлийн энэ залуучууд чинь гэртээ хоолоо идэж чадахгүй шүү дээ бүгд. Учиргүй тэгэх завгүй ч ажил хөдөлмөр хийж байна. Тэ өглөө гэрээсээ гарлаа орой гэртээ ирээ шууд амрах гэхээр тэр нөхцөлөд зориулсан сайхан хоол хийгээд гаргаж ирэлт. Бэлэн бэлэн тэ. Бэлэн. Яг бас гоё юм бодож байгаа. Энэ бох юмн дээр хамтарч ажиллах бас тийм бизнесмений хайж шүү би бас давхар хөрөнгө оруулах шүү тэ. Өнөөдөр энэ нүхрийн бизнес гэдэг бол айгүй тийм зөв юм л та Монгол хэсэг. Одоо энэ хоньны сахартай хүмүүс чинь баг хоньны мах идэхгүй байх тэ. Тулаатай хүмүүс. Тэ тулаатай хүмүүс идэхгүй байх. Зөвхөн үхрийнхаа махыг идэж. Ямар гол хүн тулаатай болчихно тэ. Маш их хүмүүс тулаатай биш. Би ч арай тулаамал байхгүй л тэ. Үхрийн гэснээр чи нөгөө одоо юм нэг над бизнес нэг үхрийн үхэр тэт төрүүл хийнэ гэсэн юм байна. Үхрийн тоо толгоо тэт төрүүл хийнэ гэдэг. 200 дараа багтах уха тий. Багтна тий. 200 ерөөсө доор хаяж нэг нэгэд дуусчих тий. 1500 үхэртэй 3 4 суур болчих энэ бизнесийг хийхгүй бол нөгөө юуг хангах. Дороо нэдэгээ дуусна тий. Зах зээлийг хангах чадахгүй байхгүй. Дороо нэлтаар нэлээд яас их 300 хүр дууссаа. Хат харцна. Хат харц. Яас бэ баавраа гэсэн чи. Гүргүй басаа. Яас бэ зуб дайрцсан юм уу гэсэн чи үгүй ээ. Нэтлэгэн явсаа. Тийм басна шүү дээ. Тэг чи тэгээд их байхгүй болохгүй хаа. Тэг 500 ч байхгүй хаа ер нь бол. Гоо гоо яг хөө жижиг нэг имерхүү алтан гац шиг тий. Имерхүү ресторант бол 1500 хүртээ ажиг байхад хангалттай шүү дээ. Оо энэ чи амар хүн орно. Чи зүгээр дороо шүү би мах чинь амар юм байл шүү. Тэр бидний сайд нэг ойдлогын юм дутсан. Өдөрт 200 байна. Өдөрт 200 байна. Тий арай. Тэг чи ойдлого шиг газар өдөрт 200 өгөх гэж байна. Надад 300 өгөр мөнгөч юусоо энэ ресторан чинь нэг 600 төгрөг хин хаал юм дийлэхгүй. Тэр чи хөөг дуусчлаа чи. Жил болох юм уу? Яг хөө тийм хагас боловсруулсан бүтээгдэхүүн тий. Бах хэвчихгүй ер нь л. Гэтэ бол гоё юм байна. Бас мал ажихууд байгаа юм гэж. Гэтэ бааврыг ер нь хийж чинь юм юу болчих гэж бодсон. Малч болчих гэж бодсон. Би багдаа өө эмээдэрээ хань хариулдаг байсан. Манай ихнес гэсэн багдаа бас ингээд нөгөө эмээдэрээ очиод өвөөдэрээ очиод хань хариулдаг хүүхдүүд байсан. Тодорхой хэмжээний малын дүр төрх байгаа шьт. Монгол хүн бүхэнд байдаг байхгүй. Тойрд ч байгаа. Очоод ядар чи морой зүг мордож чадна өстэй. Эмээлээ зүнтлээс юм. Тэ. Тэ энийг мэдэж чинь гэж чинь монгол хүн байхгүй. Тэгэхээр энэ болгоомж чи хүнд байгаа шүү дээ. Өнөөдөр үхэр бол нэг учиргуу тийм малгайтай амьтан бас биш ихгүй харцгүй гайгүй. Өвлөл баасын нэг түүн нөө дунд хэвтэр дудаа ээж гэдэг багхгүй үхэр бол хэвтэр нь хуурай байх шээ. Тэгэл үхэр бол янз ээ. Яг тэгээд очоод гэхдээ очир болохгүй сурчлах хэлтэй бас тийм. Тий, сурна шүү дээ. Баавар сурцсан багч чинь бус бүгдээр сурчин дөө. Баавар гарцсан багч ингээд хүмүүс яриад байж тэгээ аа хөшөрхөөрө хөдөө гарна гэдээ яриад байдаг аахгүй. Тэгэл хүмүүс яа чадахгүй яг цагаат тулахар чадахгүй юм. Тэгээ гарч хөстөө аахгүй. Чадахгүй чадахгүй шүү дээ. Яаж хамгийн чадахгүй юм наа чи цаанаас юу чадахгүй. Үнэхээр чадахгүй чадахгүй чадахгүй. Алин алт. Алин алт. За тэгээ баавар та баярлаа. Өнөөдөр бас гоё яриа бид нар ярьж бас бааж ялт юм бас нэг юу ус нь баярлаа. Тэгээ чинь болж ирсэн юм тийм. Өөр төсөлтөө нэг үлгчтэй байлаа. Ихтэн хараа суудсан ч бас хамаг охоо хүмүүс ярихгүй шүү. Тэгтээ миний талаар нэг юм байгаа шүү ярилцлаа. Баа. Баавар тийм хүүхэнтэй явуулчихжээ. Ийм хүүхэнтэй явуулчих. Ер нь таа сонсож ирсэн үү? Тастаг юм аа. Тий. Энэ тал дээр баавар ирэх юм баггүй би. Тийм баггүй. А ихнэрээ харчихад ингэж байгаа биш. Ер нь л тийм. Хөө ихнэрээ ажилт хүн хийч хэрнэ байхгүй гэж хэлнэ л дээ. Энэ хүн тодорхой. Би наадчих юм яг юу гэсэн байгаа юм бэ? Ийм байж юу гэж байсан чи ингэж хэлээд байгаа тий. Би ч мэдж байгаа. За тэр яг хөө. Эхлээд явчих. За баярлаа. Хожаалт яа хамт бас үзэгчтэй баярлаа. Дараагийн дугаараар ирэх үйлдэл баяртай.